За баярлалаа. Үндэсний урлагийн театрын гоцлог чимчин соёлын тэргүүний ажилтан ятгачин Солонго гэдэг ийм үзэсгэлэнтэй сак хүн тоглолоо. Тэ. За террас дээр гарч ирсэн. Энэ дунч одоо ер нь бол эхлэхгүй бас нэлээд удлаа. Одоо ч гэсэн яг халуун бол болоог байна. Гэтэ бид бол тийм яг халуухан баг бүрдүүлсэн байна. Мэдээж хорвогийн олон өнгө төрх өнөөдөр цугласан учраас ярилцлагууд тийм гайхалтай сонин содон болох байх. Тэгээд чи ануу ер нь эхлэхүүдээ би нөгөө топ моделийн ажил суудсан чинь нэг тийм жоохон гэрвшээ бишүүрхээд тийм болоод байна шүү. Би яриа цуугаад байгаа юм шүү. Чи нөгөө хондгомондгоо өргөөл нэг үг хэлэх үү? За тэгээ өнөөдөр бол угсаа үнхээр гой гал асаасан дугаар болно яа. Тэгвэл салбар бүтээл тэргүүлж байгаа бүр ингээд од гэдэг шиг гайхалтай хүмүүс үлдээрсэн. Тэгээ бүгдээрээ хамтдаа нэвтрүүлгийн хамтран ажиллагч Сан Мэгээлээ гоё ундгаа тулгаад өнөөдрийн аз жаргалтайгаар нээлттэй эхлүүлцгээе тэхөө. За хүрэлцэн ирсэн их баярлалаа. Маш баярлалаа. За уул усандаа харшаа уусан бидэндээ энэ болох болтугай Сан Мэгэл энэ Испани хааны зарилгаар үйлдвэрлэсэн амт нь бол үнэхээр гайхалтай. Би ингээд шар яргийг ер нь дотор нь ялгаж мэддэггүй байсан. Одоо бол ялгадаг болсон. Сан Мэгелээс бусд нь бол нэг тийм жоохон солбор байгаа шүү. За тэгээд бас дээрээс Насакигийн гоё калписа бас манайхан гоё уугаарай. Зэ гоё. За төлөө. Ирэл хүсье. За нэвтрүүлгийн эхэнд яг хөө нэвтрүүлэг эхлэхээс өмнө бид чинь ингээ хоорондоо гоё юм яриа би нэгээ танилцсан. Гэхдээ яг одоо энэ цаг мөчид үзэгчтэй зочдоо танилцуулъя. Уртцагааны гудамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт цуглуулагч Сөх болд. Удган Булнаа. Үндэсний урлагийн их театрын гоцлол хөгжимчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Солонго. Топ модель Ундрах. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Гэрэл Чулуун. За ийм л гайхалтай ийм содон хүмүүс ирсэн байна да. За шууд хажуудах бүсгүйгээс эхлээд ингээд ярилцаад явчихъя. Тэгээд нөгөө нэг хамтлаг, нэг байгууллага биш учраас тус нь эхнийхээ тийм тойргийг ярилцаад явъя. Миний харж байгаагаар бол би ч нөгөө яг модельүүдийг сонирхдаг болсон тэр цагаас хойш нэг 4-5 моделийг их онцолдог. Тийм биширдэг байлаа. Тэгээд 2012 оны тий болно. Мэдээж одоо ингээл топ модель од гэрэл байна. За хамгийн сүүлд цацаа маань боллоо тий цацаага маань ч явах. Хамгийн сүүлд биш. Хамгийн сүүлд биш. Хамгийн сүүлийн миний одоо ингээд харсан. Одоо нүдэ оллоо гэдэг модель бол одоо тий цацаа байлаа. Тэгээд өөрөө байна. Тий ундрах тий. Би ч одоо ингээд яг тэр 2012 онд бол босныг нь мэдэхгүй байгаа. Гэхдээ ер нь бол ундрах топ модель болж исэн гэдгийг мэдээд байгаа л да. Тэгээ сая ярьж хахад би тэр анхны одоо тим модель нь боллоо гэдээ ярьж болох юм уу те. Тэрийгээ яривал яг анх юугаараа энэ топ модель болоход тэгж анхны гэдгийг тодтгол авсан. Яг зөвхөн хэвлэлээр л тэгсэн болохоос шиг топ моделүүд дундаас хамгийн анхны бэбитэй хүүхдтэй топ моделоор шалгарч байсан гэхээр 12 он гэдэг чи одоо 13 жилийн өөр юм уу да тий. Тэгээд топ модель болохоос ихсүүлээд ингээд амьдралын өрнөл өөр болж эхэлдэг байх л та. Нэгэнт одоо ингээд загвар өмсгч хүн болоод ингээд карьер нь өсөж явж ангууд за топ модель гэдэг тэнд болохыг мөрөөдөж байгаа болоод загвар өмсгч болсон хүмүүс оргил дээр нь гарчлаа шүү дээ. Тэнгүүд одоо амьдрал хэр яаж өөрчлөгдөх вэ? Топ модель чинь хамгийн том шагнал нь одоо Монгол улсын гэж цоллуулдаг Монголын дизайнеруудын холбооноос Монгол улсын топ модель гэдэг тэмцэлтэй. Тэгээд 36-7 жил зохион байгуулагдсанаас нэг одоогийн байдлаар нэг 22 топ модельтай. Жил болгон бас өгөөд байдаггүй. Тэрүүгээрээ бас онцлогтой. Өгөхгүй. Тэгээд цөөхөн топ модельтай байдаг. Тэгээд миний хувьд болохоор дотроо мөрөөдөжсэн амьд тийм гоё хөгжмөн дээр маш урт тайзан дээр 30 м урттай тайзан дээр алхах юмсан симфони оркестртай тэгээ нэг мөрөөдлөө биелүүлэх гэж анх топ моделийнхаа шагналыг авсныхаа дараа шууд нэг 800 орчим үзэгчдтэй Мишель Экспо дээр нэг мартагдчихгүй Улаанбаатар гэж хамгийн анхныхаа шоуг яг симфони оркестртай амьд хөгжмөнтэй нэг тийм тоглолт хийжсэн. Хурд хамтлагийнхан миний тайзыг засчихсан 30 м урттай. Тэгээ манай Монголын
30 модель орж өгчээсэн. Сара дизайнер ажилласан хувцаараа. Ерөнхий зохион байгуулад тэгээд 800 үзэгч ирсэн. Би дотроо 1000 үзэгч ирээсэй гэж бодсон чинь 800 бас л зүгээр тэгээд ямар ч туршлагагүй байсан. Одоо тэр үе бодох юм бол тэрнээс хойш 13 дахь жилдээ дандаа амьд хөгжмөнтэй. Тэгээ өөрийнхөө нэрээр Уги гэдэг герман нэрээр одоо фэшн шоуг одоо Монголын одоо сар болсон дизайнерууд болон Монголын топ моделууд бүгд цугладагаараа онцлогтойгоор хийсээр ирсэн. Одоо бас нэг 18-нд бас 6 сарын 18-нд бас тоглолтоо ихээр бэлтгэл ажилд орсон явж байна. Шууд дундуур нь асуучвал нөгөө герман нэрээр гэдэг чи юу гэсэн үг лээ? Яг би нэг 10 жилдээ 18 дугаар сургуулийг төгссөн. Тэгээд Германы ангийн хүүхэд байсан. Тэгээд дээрэс нь ягаад 6 сарын 18-ыг онцлсан бэ гэхээр маш олон улсын тэмцээнд бас ингээд 18-ын 5 аваад 18-ыг бэлэгшээсэн. Ягаад чи тэгээ хүүхдээ бас 18-нд дөрүүлж исэн гэл нэг 18-ын 5 намайг нэг дагаад байгаа юм шиг санагдаад герман нэр гэдэг нь герман улсад бас суралцж амьдарч бас байсан болохоор тэгээд Уги гэдэг намайг германчууд дууддаг ус. Тэрүүгээр л миний дотны хүмүүс бүгдээ Уги гэж дууддаг л та. Тэгээд энэ нэрээр одоо ингээд Уги Event Consulting гэх компани 12 онд нээгээд тэрнээс хойш одоо олон нийтийн загварын фэшн шоу болон хамт олонны бас тэмдэглэлт үйл явдлуудыг зохион байгуулсаар явж байгаа. Тэгээд амьдралд нь өөрсөлд гарсан уу гэдэг чинь одоо энэ нэ шүү дээ. Компани байгуулсан байна. Одоо хүртэл амжилттай явж байна. Зорьсон юмдаа хүрчингүүтээ дараагийн шат руу ахих хүсэл тэмүүлэл итгэл найдвар төрсөн байна гэж тий. Чөлөөт уран бүтээлчилж байгаа байхгүй юу? Тий. Тэгээ 18 дугаар сургуулийг төгссөн юм байна. Кабинетийн цагаан хаалганы тэнд байдаг. Тэгээд их жоохноос нь мэддэг юм шиг их гоё санагдаад байсан юм байна. Тий. Би тэгээ өөрөө кабинет их л та. Тий ингээ алах юм тий. За. Ийм учиртай байгаа. За тийм байна. За манай Нямбагийн бас нэг хүсэл биелээ оллоо гэж. Биелээ олж байгаа. Ер нь бол энэ уртцагаан нэвтрүүлгийг хөтлснөөс хойш их гоё бүсгүүчүүдтэй олон их сайхан уулзж байна да. Тэгээд одоо тааштай одоо энэ Уги компанитай хамтран ажиллах тийм боломж гарч ирэх байх гэж найдаж байна. Тийм хамтрахад байлаа. За ингээд тойрог наашаа явдлаа гэж. За үзэгчид бас бодох ингээд нэг нэгээрээ эхлээд ингэж ярьж байгаа дараа нь ингээ 2 дугаар хэсэг рүү ирэхэд ордог байгаа. За гэрэл чулуунаар сайн сайхан уран бүтээл ариун өндөр байгаа ах ерөөсөө ойртож их завгүй л ингээд гүгээд ах шиг байна шүү дээ, тийм ээ. За баярлалаа. Тэгээ телевиз үзэгчтэй та бүхэндээ энэ сайхан өдрийн мэнд хүргэе. За миний хувьд одоо шинэ цомгийн ажилтай. Өнгөрсөн хавар UB Post өөрийнхөө дандаа зохиосон дуунуудаар одоо тоглолт хийсэн. Би өөрийнхөө 15 6 дуу зохиосон байдсан байна. Бусад дуучдад нэг 10 гаруй дуу ингээд 30 дуугаар шүлгийнхээ CD-г одоо илгээдэж авах гал байж байна. 200 насыг наслах гэж хүний нутгийг зорьсон ч биш дээ. 2 нарыг үзэх биш хүний нутагт юугаа чиндээ би. Салхины хүртэл үнсэдний ухтаа сайхан Монголд очиноо бац сэтгэлэн чилээж хүүгээ хүлээсэн сивэрсэн ичидээ түргэн очиноо Дуулаачийн тэ CD-г бас гарах ингээ хос цомгийн л ажилтай л байдаг. Ажил ихтэй. Ерөөсөө энэ жилийн хувьд бол ялангуяа манай урлагийнхны салбарт бол маш гоё юм ахиц твшил бас их байгаа даа. Бүгдээр өөр өөрсдөө ингэсэн би даасан тоглолтуудаа хэлээ. За тэгээ дээрэс нь маш гоё пянзанууд жишээлбэл гарсан байгаа. За нэгэн гоё гайхалтай бүсгийн хувьд бол манай салгаагч чинь бас пянза өлгөдөж авчихсан. За мөн дээрэс нь мөнгөн модын одоо шилдэг уран бүтээлч баснд энэ төрөнд бас баяр хүргье. Тэгэхээр гайхалтай 2023 оны шилдэг хөгжимч 2024 оны дуу хөгжмийн шилдэг бүтээл. Вау, гайхалтай. 24 оны юм нэ. Дуу хөгжмийн шилдэг бүтээлийн шагналыг солонгох гэдэг юм пянзаараа гэсэн. Яг л нөгөө нэртэйгээ адилхан сайхан бүсгүй шүү. Үндэсний урлагийн их театр чинь одоо нөгөө бусад
театруудаа одоо илүү яг 100 болохоор хамгийн их ачаалт их бидэг шүү дээ, тийм ээ. Тэг манай байгууллагын хувьд бол 6 сарын 19-ээс 6 сарын 9-ээс хаваад Land of Sky гэж жуулчд зориулсан тоглолтоо өдөр болгон орой 18 цагаас төлөвлөхөд бэлэн болоод байгаа. Үндэсний урлагийн театрынхан нөгөө хүн ажилд авахдаа ер нь энэ царай төрөхийг харах уу? Царайны бид биеийн биттэй хүмүүс байгаа гэдэг тийм. Би хэлбэр царай яг авиас бол мэдээж ойлгомжтой мэргэжлийн сургуулийн төгссөн өөрийгөө хөгжүүлээд ингээд одоо шагналын тэрийг авч явж байгаа. Зүгээр ажил авахдаа бас тийм юм баримталдаг болов. Баримталж тийм шалгалтал авдаг. Тийм уран сайхны зөвлөлт тэгээд бас хилцэж л авдаг баг. Тэгээд манайхан гоё лагер дээр нэг ингээд нэг бөөнөр цугларчаар ингээд нэг инээ чанаад гоё юм хум ууж идэлгээ сууж идэг ш. Тэгээ манайхан бити бие бэрээр гоё сан мэгэл уугаарай. За хэрэг алкогол хэрэглэхгүй бол гоё крафт коло за кальписас уугаарай гэж хэлээ. Тийм тун удахгүй бидэнд Azena Foods-ийн тогооч Дөлгөөн энэ шинэ бүтээгдэхүүний дээдсээс танилцуулж нугас шарж өгнө. Энэ бол Бээжин нугасыг яг одоо оригиналаар нь гэх юм уу те ингээд гүн хөлдөөгчөнд хөлдөөгөөд тэгээд задлангууд цоо шинээрээ гарч ирдэг ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд төр тисж байгаараа. Одоо ингэсээр өнөр нь жоохон ууд эцгээгээд ирэнгүүт нөгөө ходоодны үйл ажиллагаа эрчимжээд эхэлдэг тэр үед нөх бах. Тий. За дараагийн. За Нямбагийн хажууд бол бас нэлээд өндөр өртөгтэй маш олон хүмүүсийн нүд унгаасан гоё юм цуглуулгууд байгаа. За энэ цуглуулгын эзэн бол манай Сүхболд байгаа. За энэ машинууд ингээ харахаар Монголд байсан явж исэн Орос машинууд юм шиг байна тийм ээ Сүхболд. За би эхлээд хэлж үзье заяа. Чи ер нь мэдхүү. Манайхан бол за манай бас гоё хэлээ. Ямар машин мэддэг машин байна тэр донд нэрээ. Тэр наал 3 гэдэг нь ямарсан эмнэлгийн тэрэг харагдаж байна. Оо тийм биш тэр утаа талдсан ш нэрээ. За тий эмнэлгийнхээс гадна энэ нөгөө машины марк эдгээр энэ бол Чайка ах шиг байна. Мөн үү? Волга биш байна. Монгол явдаг тий. Ер нь Волганууд байна тий. Волганууд байгаа. Тийм байна. Волга дотор нөгөө сэртэй. Тий. Хамгийн анх бол энийг ундаг байсан. 21 10 баха. Над чи 24 10. 24 тий одоо тэнэгтэж эхэллээ. Энэ янзын шүү дээ. Хизэнээс эхлээд ингээд машины модель цуглуулад эхэллээ. Эн чинь бас тэгээд харахад жижиг юм шиг мөртлөө нилээдгүй санхүүгийн хувьд бол их одоо их хорон шүү дээ гэхгүй. Нилийн их бас мөнгө санхүү орд юм байна шүү дээ. Тэгэл одоо баг багаар нь тэгээд цуглуулаад зорилго тавиад одоо энийг аван дараагийн эйжент энийг авна гэж зорилго тавиад явцдаг. Айл олж байгаас нь хавлаад явхад одоо энэ ч тавьсан байгаа гэхэд бол хамгийн анхны Волган загвар нь байж байгаа. Одоо энэ үнийг гарт байж байгаа гэхэд газ 21 загварын сүүрэн дээр хийгдсэн дүүрийг өрчих 4 дугуйтай. Анх гарахдаа нөгөө Оросын Брежнев даргын үед ан гөрөөнд явахтан зориулж гаргаж исэн загвар гэдэг юм. Тийм болохоор одоо яг энэ цуглуулагч хэр бол би бол ер нь анх удаа сонсож байгаа юм. Цуглуулагчд бол юу нэ ялангуяа сүүлийн үед бол айгүй их хийж байгаа. Энэ маань их түгээмэл хүртээмжтэй болоод ихэлсэн. Тэгэхээр хүмүүс нөгөө хамгийн дотн байдаг юм гэхээр монголчуудад дандаа орос загварууд байдаг. Тэр үед нь байсан, аавынх нь унжсэн, ахынх нь унжсэн, зарим настай хүмүүсийн бол өөрсдийнх нь унаад явж исэн. 2 3 үеэрээ унсан машинууд нь ч байж идэг. Тэднийхээ загварыг хадгалж чадаагүй зах зээлийн үед алдсан ч юм уу, зарцсан ч юм уу байсан. Одоо тэрнийг эргэж босгох гэсэн ингээд урлангуудаар явуулж захиалж хийлэгдэх ч юм уу, эсвэл эзлэгийн загварыг аваад өөрснөө тоноглож яг адилхан болгож авдаг. Тийм урсгалууд байдаг. Монголын хэмжээнд бол одоо хэд үдгийг бол хийж мэдэхгүй. Гэхдээ ер нь бол сүүлийн үед нь ихсэж байна. Ер нь бол хуучны цуглуулагч нар бол одоо багтаал 500 600 ширхэг модельтэй хүмүүс байж байгаа. Таны урын санд хичнээн модель нь одоо. Минийхэд шалахгүй. Минийхэд нэг 200 гаруй юм л. Тэ шалгаа гэсэн 200. Ер нь ядуу талдаа орно шүү дээ. Одоо таны цуглуулгын дотроос нуулгүй хэлбэл одоо хамгийн үнэтэй жишээлбэл модель яг хэдэн дэх үнэтэй ах уу? Одоо тэрийг хэлчихээр бас болохгүй яа. бас болохгүй шүү дээ тий. Нөгөө марк цуглуулдаг хүмүүс бас айгүйх тэгдэж шүү дээ. Ингээл хамгийн үнэтэй хинт ч байхгүй маркийг авахын тулд баг өдөр шүн зүүдэлж агаад баг очиж авдаг гэдэг шиг та хэдийн хувьд бол бас яг л тийм байдаг хаа тий. Тий. Одоо саяны энэ барьжсэн модель гэхэд захиалж аваад нэг хүнээр захиалж аваад явахад 2 хүнтэй өрсөлдөөд захиалж авчирсан хүн маань өөрөө яалтч одоо чиний захиалсан юм болохоор гэдэг өгсөндөө гэдэг тэгэл үлдчихсэн. Жоо харвестик л өгсөн байж.
За тэгээд энэ мэтчлэнгээр бол гоё юм хобби, за энэ модельүүдийн талаар бас гоё сонирхолтой яриаг үргэлжлүүлэн ярих болно. За дараагийн бас нэгэн гайхалтай сайхан бүсгүй бол за сошиал дээр бол хүн болгоны одоо ингээд ярьж чаддгүй мөртлөө тэр сэдвүүдийг бүр яг ингээд голын олоод ингээд бүр хүүшээ чи яг ингэдэг шүү гэдгийг бол ярьж чаддаг. Тэр нэгэн сайхан бүсгүй бол Хоймор нутгийн бүсгүй Булна гэж байна ирчээ. За тэг хөрөлцөөсөнд маш их баярлалаа. За таны хувьд бол манай монголчууд хамгийн сайн мэддэг нь одоо зүүн бэлгийн тулаан бараг 270-80-аад улаачд өрсөлдсөн шүү дээ тийм ээ тухайн үед. За тэндээс бол яг цомын эзэн цомыг өргөсөн. За тэр үеийн гоё дурсамжуудаас бас гоё яриад нэвтрүүлгээ эхэллээ. За би бол хөвсгөл гаралтай хөвсгөлийн цагаан уулынх. За тэгээд бүү болоод 12 жил болж байгаа. За тэгээд мэдээж бүү болсон онгод тэнгэрээ залсныхаа одоо тийм ээ онгодынхаа хүч чадал суралцсан зүйлээ олон түмэндээ гаргах гэдэг одоо мөр зэрэгцээ сайхан онгод тэнгэртэй улаачтай хамт өрсөлдөө одоо улаачтын сойрол 8 нэвтрүүлгийн дугаарт оролцсон. Тэгээд тэндээсээ сайхан цомын өргөсөн. Тэгээд би тэр зүйлээ маш их бахархаж явдсан шүү дээ. Одоо ураг удам дотор маань удам дамжсан онгод тэнгэрийн сахиустай хүний ураг удам баггүй. Тийм тэгээд ямар ч байсан цомын эзэн болсон. Тэгээд олон түмэндээ бас мэдсэн сурсан зүйлээ бас сошиалаар бас хүргэдэг. Тийм тэгэхээр Монголд одоо хүний нүдэнд харагдахгүй асар их одоо тийм ээ далд одоо асуудалтай одоо өрх болгон байна шүү дээ. Тэр сэдвийг л одоо хөндөж одоо олондоо хүргэж яваа да. Бизнес хийдэг. Барилгын салбарт ер нь бол хүчээ үзэж явдаг. Одоо энэ жил манай компани 10 жилийн Яа гоё. Тэгэхээр ер нь бол бүтээн байгуулалтын салбарт ажилладаг да. 4 хүүхдээ ээж байна. Алдартай ээж шүү дээ бас. Би бол одоо энэ эсэргүү хүн байгаа юм л да. Тэр ер нь их гоё дайсны зэрэг гэж. Би дайсны зэрэгэлтэй. Би бол одоо яг шүтлэгтэй байсан юм шиг байгаа. Би бүх шашныг хүнддэг. Тэгээд буддын шашин, бөөгийн шашин хоёр бол одоо эртний үеэс Монголда ингээд маш их хамааралтай ийм шашнууд учраас би шашин талаас нь асууя гэж бодож байна л да. Тэгээд бөөгийн шашин гэдэг юм уу, удган гэдэг юм уу энэ талаасаа монголчууд одоо цэрлэх, хорих, шүтэх, эс шүтэх энэ хууль зүйн зохицуулалт гэдэг юм уу ийм юмд нь ер нь ямар байд юм бэ? Ер нь шарын шашин, бөөгийн шашин ч хоёр өөр урсгал шүү дээ. Тийм ээ. Тийм тэгэхээр бөө гэдэг хүн бол ерөөсөө хүний нүдэнд харагдах, гарт баригдах зан үйл цэцэл номыг хийдэг. Одоо ламын ёсол ерөөсөө судраа уншиж төвдөр одоо тийм ээ таринаа уншиж, одоо судраа уншиж штэ. Тэгэхээр шүтлэггүй хүмүүсийг би ерөөсөө ойлгодог нэг талаасаа. За, ямар яагаад гэвэл өдийн насны хүн шүтлэггүй гэж ярил бас айгүй харамсалтай байхгүй. Эр хүний хямар сүлдийг гал голомтны сахиусыг тэнцүүлж авч явдаг. Айл гэрээ өнгө цус буян шиг үр хүүхдийг харж дагаж явдаг сахиус 92-ын тулган дотор явж иж бат их гэр бол оршин тогтнодог. Гэтэл эр хүн хямар сүлдээ гал голомтноос авч идэг. Эр хүн хямар сүлдээ ер нь бол алдаж болохгүй. Эр хүн хямар сүлдээ алдаад ирэхэд дотоод хүчийг алдаж эхэлдэг. Тэгэхээр шантрах, гутрах, амьдралд идэхгүй болох нийл хүчгүй болчдөг. Ямар ч цаг үед эр хүн хямартай байх хэрэгтэй. Тэр үеэс одоо гал голомтоо дахиж шүтэж ирсэн ард түмэн нөгөө талаар дээр үеийн хөшчүүч одоо ураг удмыг харж үр хүүхдэд тулга нэлж ураг барилдуулдаг байлаа шүү дээ. Одоо бол тийм биш. 92-ийн сэтгэл нийлэл бол тустаагаар явчихд. Хиний үр хүүхд хэн байх нь хамаагүй. Гэтэл дээр үеийн хөшчүүд маань болохоор удам судрыг хардаг байлаа. Одоо бол ерөөсөө дээшээ аав ээж өвөө мэгсээ дээш мэдэхгүй шүү дээ. Гурван үеч мэдэхгүй. Одоо цусан төрлийн хүмүүс хүртэл хоорондоо суудсан байна. Нэг эцэгтэй хоёр өөр ээжтэй хоёр улс хүртэл суудсан байна. Ерөөсөө замбраага алдсан шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр би бол яг өөрөө бөөгийн төлөөлөл болж байгаа хүн учраас ийм асуудал нийгэмд их байгаад шүү гэдгийг хөндөж рилүүдээр би олон төрөгдөг. Тэгэхээр зарим хүмүүс нэрээ ийм байдаг юм уу гэж шоконд орсон хүмүүс байдаг байхгүй. Дээр үеийн хөгчүүд бол ураг удмыг харж үр хүүхдээ хүнтэй тулга нэлж ураг барилдуулдаг ус. Одоо бол тийм биш. 92-ийн сэтгэл нийлэл бол тустаагаар авчдаг. Хиний үр хүүхд хэн байх нь хамаагүй. Гэтэл тэр тулганы асуудал яагаад би ингэж хөндөж яриад байна гэвэл маш хатуу гал голомттой айлууд байдгийг шүү. 1000 хүүхдээ сайн сайхан хүн болгож хүмүүжүүлээд чааштынхын зам мөр хиний гал голомттой ураг барилдах нь маш их чухал зүйл байдаг. Гэтэл бөө хүн дээр ерөөсөө дандаа л нэг ядарсан, зовсон тийм ээ буруу зүрүү алдсан ямар нэгэн болохоо байсан хүмүүс л ер нь зорж ирдэг. А нөгөө тал дээр яг мундаг явж байгаа бизнесийн салбарт, улс төрийн салбарт явж байгаа хүмүүс маань өөрсдөө бас аюул мундаг шүтлэгтэй байдаг. Одоо зарим хүмүүс тэгж шүү дээ улс төрд байгаа хүмүүс одоо үүлийн үрээ идэлгүй яах вэ гэл ингээл аюул асуулт тавьдаг байхгүй юу? Одоо тэр асуудал дээр тэр одоо үүлийн үрээ үүрхүү гэдэг асуудал нөгөө талаараа
тэр хүмүүс ч өөрсдөө сайн мөнгө дэнслүүлж авдаг. Нутаг уулуусаа дахин шүтэж 3 үеэ сайхан даардах чинь гал голомтыг хэдэн үеэрээ сайхан өвлөн авч явж үе хүүхдтэй голомтоо өвлүүлж юм. Гэтэл нөө өвлийн үр гэдэг зүйлээс тэр гоён одоо нөө сайн мөнгө дэнслүүлж штэ бас. Өөрсдийнхөө муу хийсэн үлийг дэнслүүлж авч явдаг. Айгүй тийм сонин штэ. Ер нь ингээд тайлбарлаа хараад. Бол тийм. Үүлийн өрөөнд тохоо бол ер нь баг ихэнх шашин номлосон байгаа л да. Үүлийн өрөө гарцаагүй. Гэхдээ сайн үйл тарих уу, муу үйл тарих уу гэдгээсээ шалтгаалаад дараагийн идэх одоо жаргал зовлон тэгж ээлжилнэ гэж. Би бол шүтлэггүй гэж бас буруу хэлсэн байна л да. Шүтлэг шүтэнтэй. Би бол хөх тэнгэрийг, нарыг, их эцгээ энэ Монгол гэдэг юм уу энэ дэлхийг бүх дэлхийн хүн болгон нэг агаараар амьсгалж байгаа. Энэ агаарыг бидэнд зориулсан энэ гайхалтай сайхан байгалыг шүтдгэлтэй. Яг шашин талаасаа гэхээр л нөгөө шүтлэггүй мэт болоо явчлаа л да. За гэхдээ тий. Гэхдээ би бол шүтлэгтэй хүн юм байна. Дэлхийн тал ч одоо уран сайхан ч хүртэл айгүй мундаг штэ. Уул харахтаа шүтэж бөөлж байгаа одоо нутаг уул усаа сайхан магтсан сайхан дуу хоор уран бүтээл байна. Одоо энэ сайхан зохиолчд маань хүртэл айгүй сайхан тэр амь оруулж одоо тэр сайхан шүлэг тэгээ тэр дуу хүртэл амьлуулж ин тэр чин одоо нутаг уул усныгаараа ингээ бахархаж айгүй сайхан уран бүтээлээр олон дөрвж штэ. Хүчүүд мэндэлдэг эртнээс суута хангаада хүлэг бүхэн хурдалдаг эрийн химэр танутагада хаяшнд мөнхөрсөн зарим могийн даатгалда хөсгөлөйдөг нутаг хөгсөвдийн орондоо. Гэрэлцэн бол жишээлбэл их байгаль энэ уулаас ээж аавын тухай олон дуунуудтай сэтгэл дотороо юу төсөөлж дуулдаг гэдэг ингээд сэтгэл доторх уудлах удаа юм. За тэгээ би одоо Монголын төмөө олондоо одоо хоймор сайхан нут гэж дуугаар танигдсан их азтай. Хоймор сайхан нутгта бидэнд хайртай. Хондох тусмаа тань юу сэтгэл минь тэмүүлээ. Хоймор сайхан нутгта бидэнд хайртай. Хоймор дуу Чингис хаан хамтлагийн ахлагч Монгол Улсын ардын жүжигчин Жаргал сайхан ах маань аялгауг зохиогоод шүлгийг би өөрөө зохиож 2009-10 онд гарсан бүтээл. Улнаа найзтайгаа бид хоёр чинь их гоё зүйлээр танилцсан. Тэгээ 20 онд 24 он билүү те. 24 онд 300-аад бөө оролцсон том сорилын одоо шилдэг гала 10-т Улнаа найз маань үлдсэн байсан. За тэгээд 10 улаач маань болохоор нэг одоо мэдлэгээ дэвшүүлэх уран бүтээлчд сонгосон байгаа. Тэгээ манай Булнагийн хайн Гамбаа гэх сайхан залуу миний найз байдаг. Тэгээ Гамбаа маань яриад өөрийн чинь л одоо энэ олон дуучдаас бид хоёр ярилцаад ингээд дуулуул яа гэж. Дээрээс нь даян дээрхийн шүтээндээ мэрэгэн бөөгийн сахиустай гэж миний дууны шүлэг байдаг учраас энэ өгч бас нөлөөлсөн байж магадгүй танилцах те бөөгийн. За тэгээ очиод UB Bass пиг дүүрэн маш халуун уур амьсгалтай гоё юу болж байна. Тэгээ би мэдлэгээ дэвшүүлээл гарсан. Тэгээл удаачгүй сошиалаар төрүүлээд ингээд цом мама авч гинэ гэх тийм мэдээлэл харагдсан. Тэгээ би дотроо тэр 10 улаачийн дотроос миний дэмжиж мэдлэгийг нь өргөсөн ингээд төрүүлээд ингээд сайхан зарагдчихсан. За ингээд бид хоёр сайхан танилцаад сайхан ингээд холбоотой явж байсан чинь Гамбаа найз маань тэгэхгүй юу? Манай Булнаа найзын хань. Одоо нэг юм бид хоёрын бас үйл эрг одоо галаа тах. За өөрөө Булнаа найз ярих бах. Одоо орон өрх гэр хувь хүн орон гэр одоо улс төр бүгд л одоо галаа тах монголчууд ч галаа шүтдэг, дээдэлдэг төмөө олон. Тэгэхээр ийм галаа тагсан Монгол гэдэг ийм дуу байвал яах вэ? Гэхдээ нэр ийм дуу байдгүй юм ба шүү дээ. За бас шийдлэх гоё байна. За тэгээ хоёул хідүүлээ яаж хийх үү гэдэг ингээд дуунаар хадлаар ярилцсан чинь Яруна харагт соёлын гавьцлалтын гүр азрахт хандаад маш гоё шүлэг авчирсан. Гамбаа найз маань. Тэгээд шүлэг бид гурав таалагдаа тийм ээ.
Тэгээ аялгаугаа хийх гэсэн бас л гавьяат урлагийн гавь сэтгэлтэн бих отохоор ингээд 2 гавьяатаар ингээд сайхан дуутай болсон юм аа. Тэгээ хамтарч хар сарнаа хамтлагийн дуучин Амар манд хахтагаа би энэ дууг дуулсан. Хөх гадын сэхүсийг хөст газар буулгаж дуудъя. Хүмүүний алтан химийг хувь заяанд оршиж дуудъя. Сонгон тэнгэрийн бүрэн савдагт мөргөё. Хамгоозноо наасан онгод тэнгэрийн залъя. Дуун тайртай одоо хүмүүс бол их сонсох дуртай, аян замд байнга сонсож явна. Над руу одоо чатаар ч юм уу ингээд хүмүүс энд сонсоод явж гин, тэнд сонсоод явж гин гэж маш олон ийм удаагийн ийм чатууд ирэхэд би бас сайхан дуу дуулчлаа да гэж бэлгшээж их баярлж байгаа. Энэ дуу чинь дахиад болгон сүултээ араасаа зөндөө олон гоё дуу дагууллаа шүү дээ. Тэгээ би дотроо бас юм учиртай л үүд юм байна. Ажил үс сайхан өдөө дэшээ байна. Тэгээд баярлалаа л явчих. Би яагаад гэрэл чулууныгаа сонгосон гэхээр өөрөө нөө хувийн талаас бас айгүй зөв хүн. Тэгээд би бас өөрөө нөгөө бас тэнгэр шүтлэгтэй өөрөө бас онгод тэнгэр залдаг хүний хувьд ямар хүнтэй хамтрах уу, ямар хүнтэй олон замдаас явах уу гэдгээс тодорхой хэмжээнд бас харна шүү дээ. Тэгээ надад би хантайгаа ярилцаад ер нь бол гэрэл чулууныхаа дууг айгүйх сонсдог гэдэг. Машиндаа явахтаа ч тэр ер нь бол улаан пен гэдэг юм. Одоо тэгээ сүүлийн үед гарсан дуунуудаа байнга сонсдог, төвжилж явж байхдаа ч тэр. Тэгээд ер нь бол энэ уул хайрхтын тухай айгүй мундаг ингээд тэр дуугаа амин оруулж дуулж байгаа ингээд чин сэтгэлээсээ тэр тухайн хүний дуугаа бүтээж амин оруулж байгаа зүйл айгүй чухал байхгүй. Зүгээр нэг дуулчтаас арай өөр нэг надад айгүй өөр харагддаг. Тийм болохоор энэ үгэн дээр бас гүр базар ахтайгаа ингээд хамтраад ингээд бид нар нэг шүлгээ ингээд айгүй солилцсон. Тэр одоо шүлэг үгийн одоо үгэн дунд манай гэрэл чулууны маань одоо хүн өрнөөс мансан сүр хүчит галаад хийдэг айгүй тийм гоё өгүүлбэрийг бас оруулчихсан баггүй. Тэгэн чи өөрөө нь уран бүтээлч айгүй мэдрэмжтэй. Ер нь бол ингээд бид нар чи бас урлагийн хүмүүс биш учраас арай өөр талаас ингээ хараад ер нь энийг ингээд хийчүүл яадаг ингээд айгүй сайхан сэтгэлээ зориулж айгүй мундаг хандсан. Тэгээ тийм болохоор найздаа айгүй бахархаж баярлж авдээ шүү. Тэгээ чааш-чааштайгаа уран бүтээл бас найзгаа ирсэн бол дууга дуулах байлаа. Гэхдээ одоо бас тун удахгүй те клипээ одоо бид бүхэн төлөвлөсөн ажлууд байгаа. Одыг хоёулаа нэг орлох уу? Барахгүй юу? Тэгээд өөр сэдвийн дуу дуулчих тийм үү? За ямар сэдв? Сүүлд зүрхэнд мөхсөн аялгау гэж үндэсний телевизийн сайхан нэвтрүүлэг байдаг. Энэ нэвтрүүлэгт албан ёсны зөвшөөрлөлтөөр зохиогчдын зөвшөөрлөлтөй мөн одоо дуулсан одоо Дорны цагаан сар гэж алдартай энэ сайхан дуу одоо Монгол төмний зүрх тархинд хүргэсэн хүн чинь төрийн саярхал Монгол Улсын гавьяач хүчгчин Сосорбар мах шиг дээ. Тэгээ бидэж би уран бүтээлч хийчнэ хэдийгээр одоо зохиогч маань Батөмөр ах урлагийн гавь сэтгэлтэн зөвшөөрсөн ч гэсэн би Сосорбар махаас зөвшөөрөл авсан. Тэгээ Сосорбар мах бол үнэхээр сайхан залуу үе дэмждэг сайхан хүн билээ. Тэртээ дэргүй Монголын ард түмэнд сайхан хүрсэн дөө. Тэгээд одоо миний дүү ингээд дуулаад ингээд явж болно гэж өвлөөлж өгсөнд энэ ташрамд одоо тэнгэр твс одоо Норов урлагийн гавь сэтгэлтэн тий. Төрийн том хүн баярлалаа шүү. За тэр хүний шүлэг урлагийн гавь сэтгэлтэн Батөмөр ахын аялгау. За Дорны цагаан сарын дууга хүргье. Тэгээ ийм сайхан дууг бас сүүлд одоо дуулаад нэг сарын хугацаанд YouTube-ээр сая гаруй хүн үзэж байна. Энэ тэндээсээ найгуу явж байна. Харин их гоё сонссон. Тий. Би нэг 2-3 газар сонсчоод би чамаа гэж эхлээ мэдээгүй байхгүй юу? Тий, нэг л цээл болоотой. Өөр тий. Өөр болол явцсан. Одоо дахиад нэг сонсъё. За баярлалаа. За. Яа, тайлбар. Сарны туяанд цэцэгэ ургана. Сайн ихний
Тэр амар ярьсан сая. Хоёр. Би тэр шууд яриагаа үргэлжлүүлчихье. Сая ийм модель болсныхоо биш ээ. Топ модель болсныхоо дараа энэ баритон гэх юм баритон хоолойноос болоод тий. Ийм баавартай болоод байгаа сте тий. Ихчийн бол базнаа л гэсэн байгаа. Тэр хоолойныхоо талаар хөгжилтэй явдал надад ярьжсэн. Одоо үзэгчд ярьж өгөх эсэх нь бол өөрийнх нь асуудал л та. Тийм баха. Хоёулахнаас авч байна энэ. Юуны вишнтэй холбогдсныг нэг яриад өгчөөч. Би тэгээс тэр юу нугас яасныг нэг яагаад. Юутай холбогдсон гинэ? За яг ийм юм болсон юм аа нэг юм дууны өнгө гэдэг нь одоо 7 дугаар ангидаа яг миний 10 жилийнхэн намайг мэднэ л дээ. 10 жилийн хүүхдүүд маань намайг ангийнхан маань эргэхтэй л миний дууны хоолны мах ахуулахад тухайн үед 7 дугаар ангийн жоохон хүүхдэл байсан шүү дээ. Тэгээд эмчийн алдаанаас болоод дууны нэг хөвч гэдэг юм тасарсан юм байна. Тэгээд дууны өнгө бүр эрс ингээ бүдүүн болсон байхгүй юу. За яг нэг хаймарч уянгалсан нарийнхан ч хоолой бас байгаагүй юм. За одоо яах вэ тэгээд намайг айгүй хүмүүс ингээд айгүй нарийнхан хоолой гаргах болов чи нарийнхан юм чинь тэгэнгүүт цаанаасаа одоо ингээ байгаа юм чи одоо би ямар хүн болгонд би нөгөө хоолны мах хоолой юм болсон гэдэг. Одоо яах вэ те? За тэгээ ийм нэг дээр үед нэг онгойлсон. Шинэ гэрт орчоод хүүхдүүдтэйгээ Univision руу залгаад нэг охин авбаа тэгээд би байна уу кабель тавиулах гэсэн гэдгсэн сайн байна уу гэдгсэн. За ахаа хийгээ алэр гэсэн чи би ганцаараа байсан болохоор уул би ихчтэй гэсэн чи тэгсэн чи яа тэр охин бүр илгээнэслээ нэг яана уучлаарай ихчээ. За нэг тийм байна болсон тэгээд шөө бас миний бүдүүн хоолойны онгонууд амар их. За тэгээд нөгөө Facebook-оор UbiCap ч холбогддог байсан үе байхгүй. Одоо болохоор тэхэ болцсон юм л уцаар холбогддог. Тэгээд нөгөө топ моделийн ингээл шагнал мангал авч байгаа зурагтай. Тэгээд хүүхдүүдээ нөгөө такси дуудаад ингээд заримдаа явуулчих тохиолдол гарна штэ. Тэгээд том охин маань ээжээ такси дуудаад өгөө гэд. За гэд Univision руу залгаад охиноо сургуульд нь явуулсан чинь за миний охиныг яг ингээ Орос руу яг үүдэнд нь ингээ болгоод өгөөрэй гэсэн чинь за гэж жолоосон тавьсан. Тэгсэн чинь жолооч танаа ээж аягаар авч олбогдоод та хариуцлагатай багч. Йоо манай охин үгүй тэр чинь миний ээжтэй ш. Үгүй тэр чинь ээж чи аягаар авч ярьсан гэдэг. За болдог. Ингээ иймэрхүү ингээ бүдүүн холооны ингээ Энэд мод ерөөсө салахгүй. Харин тэгээд тэгэхээр би тэгдэг байхгүй. Ясам дээр Eagle Fizz дээр би дээр үед жоохон бахтай бүдүүн хоолой хоолойтой гэдэг ингээ бодож итэл нөө чимгээ ихч гэдэг байсан шүү дээ. Одоо чимгээ ихч намайг бит хоёр нэг үс чинь ингээ цуг ордог байсан. Чимгээ ихч ундрахаа чиний дууны өнгө хамгийн гоё хоолойны өнгө. Яагаад гэж чи яг хүмүүсийг ундах гэж яхад нь гоё ингээ зурхаан уншаалж гээд тэгээ би хоньны ордог. Тэгээ бүр ингээ шууд явдаг тэр нь тэгээд ингээ хараа муутай тэгтээ ингээ зарим нь ингээ буруу хэлж өгдөг. Аюу хэцүү юм билээ энэ ингээ юм хөдлөгч тийм юм. За чимгээ ихчээс та барахгүй байна гэх. Нэг 7 хоног явсан баха. Тэгээ хүмүүсийн унтуулдаг хоолой гинэ. Ингээ нарийнхан бас хитрхийн ингээ нэг ингээ таан дээр. Тэгээ манай дуучин Ариуна ихч дуучин Эрдэнэ Монголог найз одоо ихч маань чиний дууны өнгийг сурах гэж бид нар одоо сойс бид нар ингээд гадаад дотоодод ингээд ийм дууны өнгийг сурах гэж бид нар бүр ингээд амар их цаг хугацаа яаж яхад үрдэг чиний дууны өнг аяга чи лайв мап хийгээч гэдэг. Би хичээж ерөөсөө хийдэг шүү дээ. Яршиг гэдэг. Тэгэхээр Мисүүд энэ тэр бас нэлээд олон хүмүүс ийм баргил хоолойтой байдгийн шүү бас. Тий яг үнэ. Тийм билээ нэр. Яг ингээ хэлсэн чи бүр нэрэл барилаа нэ. Тий сонир шүү бас. Бас яг та одоо тий байгаа нэг юм чи одоо тэгээд маялаад явах тий. Тэгээ сайхаас тийм ээ. Ах нь гэж явчихгүй утасны санаас алей ах нь миний дөө гэж. За бид нартай хамт Azena Foods ажиллаж байгаа. Тэгээд дүлгөөн гээд залуу ирсэн байна. Тэгээ одоо бид нарт энэ бэжин нугас яг шарж болохгүй тийм ээ. Энэ бэлэн бүтээгдэхүүнийг гоё болгож өгөх гэж байгаа. Бэлэн бүтээгдэхүүн энэ ястай ясгүй. Чи өөрөө ярих уу яах вэ? За чи ярьсан арай дээр бах тий. За сайн байна уу? За наа дүлгөөн гэдэг. За Azena централ салбарын ерөнхий тогооч. За тэгээ өнөөдөр ийм эрхэм хүндтэй хүмүүс яг зоогийг бэлтгэх болсондоо бас баяртай байна.
За тэгээ өнөөдөр та хэд яг ямар хоол бэлдэж өгөх вэ гэхээр за энэ Asana Foods гээд манай компани оруулж ирдэг юм гүн хөлдөөсөн нугасны мах байгаа. За тэгээд энэ нугасны махаар та хэд өнөөдөр 2 төрлийн 100 болон 2 төрлийн үндсэн хоол хийж өгөх юм. За тэгээд энэ нугасны минь яг давуу тал гэхээр юу нь бол гүн хөлдөөцсөн. За өмнө нь бол одоо яг нугасны махыг идэх гэхээр нөгөө нэг бол нэг хэцүү хоолны ресторанч ордог юм уу те. Тэр нь язд нэг цөөхөн байдаг те. За эсвэл бүр болохгүй бол нэг том зэрэглэлийн нөгөө Франц хоолны ресторанч орж идэх юм уу те. Тиймэрхүү байсан бол одоо ер нь бол бүх юм амар амархан болсон. Яг ингээд бүх сүржээлрүүдээр зарагдаж байгаа. За гэртээ аваад хүн болон одоо хэн бэ те. Хүссэн хүн аваад гэртээ 5-6 минутын дотор ер нь бол энэ бүтээгдэхүүнээр хоол хийгээд идэх ер нь боломжтой болцсон байгаа. Тийм болохоор өнөөдөр та хэд яг энэ бүтээгдэхүүнүүдээр хоол хийж өгье гэж бодлоо. Тий. Оо ямар гоё юм. Гэхдээ эн чи одоо ингээд гүн хөлдөөцсөн гэхээр бид нар заавал нэг юм 30-40 минутын өмнө ч юм уу цагийн өмнө гаргаж гисгэх нэ дээ тий. Тэгээ ер нь бол гисгээгээл одоо энийг бол гаргаж температур гисгээсэн ч болно, пэйжэнд хийгээд гисгээсэн ч болно. Ер нь пэйжэнд хийж болно. Шууд пэйжэнд. Одоо ер нь бол энэ нэг ардаа ер нь бол Монгол заавартайгаа байгаа. За яаж хэрэглэх вэ? За хэдэн минут болохгүй, яг юунд хийж хэдэн градус юу болох вэ гэдэг бүх юм яг энэ монголоор тайлбартайгаа болохоор одоо хүн болон хүүхэд ч байсан ер нь бол аваад ер нь гистэй ганцаараа үлддэг хүүхдүүд байл те. Шууд ер нь бол хэрэглээд аюу боломжтой сабаглаа бодолтой ер нь бол болсон байгаа. Нэр одоо яг хичээл амарсан хүүхдүүд яг гэртээ үлж байгаа. Тий, одоо яг хэрэгтэй. Таагаар энэ төр дээр хөрөгчөнд нэгээд өгч байгаа шүү. Тий, тэгээд одоо яг нөгөө нэг 100 цаг болж байна те. Яг аялал зугаалга эхэлдэг энэ үед энэгүй бүтээгдэхүүнийг яг авч яваа те. Хөдөөхээр одоо хаана гэдэг хүссэн газараа ер нь задлаа шууд хэрэглэхэд аюу боломжтой бүтээгдэхүүн болохоор ер нь бол миний гарын нугас. Тэгэж өгөх нь. Тэг яг ер нь бол нугас чинь нөгөө ийм олон төрлийн ашигтай элементүүд багтаасан байгаа л да. Би нэрлэхүү чи нэрлэхүү. За энэ омега 3, омега 6 өөрчлөлтөө энэ дээр байхгүй юм шиг байна те. За ер нь бол нугасны махны яг ач тус нь бол юу байгаа? Өөрөө болохоор нэг уургаар баялаг. За тэгээд тэр түлхүүн юу нэг бэгийн төрлийн амин дэмүүд. За тэгээд омега 3, омега 6 тосыг өөртөө агуулсан байдаг учраас зүрх судасны өвчнөөс юу урсан сэргэлэхэд нэг ач тустай байдаг. За тэгээд бусад ер нь шувууны махыг бодвол одоо юм баялаг амттай, одоо шүүслэг иймгүй байдгаараа ер нь аюул тийм гоё таатай амттай байдаг. Тийм болсол. Дөлгөөний гарын нугсыг амтлах нэ бид нар. За тэгвэл төр хүлээж явах уу? Тэгээд за ярилцъя. Болохгүй бол тэндээс манай өндөр их жоохон бадсан хоолой байна. Үлсэт байна. Хоолон идэе гэдэг. Гоё юм байна. Нэр аялал зугаалгаар явхад бол өстэй гоё явчихад байна. Бан тэр нэг бэжин нугас гэж хүмүүс яриад байдаг шүү дээ. Завгүй ээж нарт, завгүй аав нарт бас ингээд одоо бас ингээд хүүхдүүд бас тэ өсвөр насны хүүхдүүд маань өөрсдөө бас нэг энгийн жоохон хурдан ичдэг хоол мол те мах хэрчгүй те тэр мөрөн дээр бас ач холбогдолтой гэж сая солонгоо гоё өрөө үг мөг хэлчихлээ шүү дээ. Бэжин нугсыг гэртээ. Тэрийг рекламанд тоглох юм бол хоёр нугасны хувцас өмсөж байгаа. Бэжин нугсыг гэртээ. Asana Foods. Энд чинь ингээл битүү маркетинг гэж бид пэйж штэ гэж. Амар юм боллоо одоо. Гээс нэг харсан чинь манай солонгоо ятгаа тоглож байхдаа нугас мухсаа идэж үйдэ. Олон энэ нөгөө бэжин нугас одоо хөлдөөсөн энэ бэжин нугасыг ямар дэлгүүрүүдээр салбаруудаар илүү яг ингээд салбаруудаар юм шиг байна тий. Номингийн сүлжээ. За E-Mart. За тэгээ X, M-Mart гэх тэр нөгөө том сүлжээ дэлгүүр дээр ер нь бүгдэнд нь бол түгээгдээд ер нь бол одоо Монголын ард түмэнд бол яг түгээд эхэлсэн байгаа. За за. Дуулахад бас таатай байна. Тэгээд манай энэ нугас минь одоо 6 сарын 1-ээс 7 сарын 1 хүртэл суглаатай болсон байгаа. За яаж суглаанд махаа оролцох вэ гэхээр тийм шүү дээ. Нугасаа авсан баримтаа Metal Duck Mongolia гэдэг Facebook хуудас байгаа. Тийшээ баримтныхаа дугаарыг явуулаад за тэнгуут нь баримтных нь одоо суглааныхын сүүлийн 4 оныхын дугаараар ер нь бол алснаа тодруулан 7 сарын 2-нд за шагнал нь юу вэ гэхээр Бээжин лөө универсал үзэх хост тасалбар ер нь бол байгаа. Тэгээ энийг бас давхар бас. За хин надтай явах юм. Одоо газ яач вэ? Би явчих.
Хоёулаа баахан нугас авчих. Манай дүлгөө нөгөө нугас минь гэж яриад их нөгөө чиний тижээж байгаа нугасыг итгэж байгаа юм шиг амар санагдаад. Ядтаа нугас маань гэх үед үлээ. Одоо бүхэл параметраа минийх гэж ярьдаг болцсон байна. Ярд хоёр удаа нугас минь гэхээр чинь нэг. Одоо жоохон сэтгэлийн гүн рүү өнгөсөн энэ юм ярьж эхэллээ. Солонгоогоос явж идэх үү? Би баахан гоё байгаа. Одоо болоо шүү. Солонгогийн амныхаа ангааг бас гоё тайлбараад сайхан сан мэгэлээ уугаарай. Юу сайхан ууж. Гоё одоо манай нямба эмгэгтэйчүүд гоё дайлаад график болгоос өгөөрэй. График болгоо. Сайхан юм уугаад юм идээд гоё яриа. Тэгээ манайхан бол яг хоо ер нь сан мэгэлээр дагнаж байгаа шүү ер нь. Нугастайгаа зэрэгцүүлээд кальпис тийм график болгоо гэдэг явж тий. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт сан мигвэл. Зуны үдшийн дотн яриаг санагдуулан тансаг амт. Байгалийн сайхан дамран суухад сэтгэл сэргээх зөөлөн амт. Урт өдрийн дараа альжаалаа тайлан суухад төгс тохирох цэв хүйтэн сэнгэнсэн амт. Энэ бүх мэдрэмжийг дэлхийд дахинаа түгээсэн эгэлгүй нэгэн шараар. Сан Мигел. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт сан мигвэл. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт сан мигвэл. Одоо Солонгогийн нэг хэлсэн алдартай ишлэлийг би энэ та бүхэнд уншиж өгөх гэж байна л доо. Тэ. За ятг бол зөвхөн дуу гаргах зэмсэг биш. Дотоод ертөнцийг эмчлэх гүн гүнзгий хэлбэр юм аа. Би хөгжмөөр дамжуул өнгө мэдрхийг хүсдэгэ гэсэн байна. Тэгээ энэ таны хэлсэн үг мөн үү? Ер нь бол яг л миний бодож авдаг зүйл юм уу? Гэхдээ яг ингэж хэлсэн нэ бол яг тодорхой санахгүй байна гэж. Ер нь бол онгод ороод тад гэсэн юм байна. Онгод ороод тад гэдэг нэр нэвтрүүлэг дээр ирсэн болов уу? Гэхгүй. Одоо нөгөө оролцогчтой ингээд судлаад баг зэрэг нөгөө хувийнхан шин чанартай зүйлүүд рүү ингээд сошиал хамжууд нэвтрээд байгаа юм л та. Яг Google-с ч юм уу хэлсэн үгнүүд, оролцсон нэвтрүүлэг, оролцсон ярилцлага, за нөгөө гэр бүл найз нөхдийн комментууд ер нь энэ хүнийг яаж үнэлдэг ингээд хөгжилтэй хэвлүүд ингээд янз бүрийн юм хараал байгаа. Тэгээд энэ дундаас энэ үг хөгжимчийн үнд их сонин гоё юм шиг санагдсан л да. Тэгэд имчлэх юм ч юм аа гэдэг. Жишээлбэл таны энэ тоглож байгаа хөгжмийг ингээд сонсоод бид нар яг юу мэдэрж яах ёстой вэ гэдгийг ингээд та ингээд үгээр тайлбарлаж чадах уу? Хөгжим бол одоо ингээд дуу бол ингээд үгээрээ ингээд давхар ингээд шууд ингээд сонсоод илэрхийлж байгаа шүү дээ тий. Хөгжим бол одоо ингээд одоо шарвгаан үг шууд орж ийн л да. Үгээр хэлж болтгүй юмыг л ихшгээр илэрхийлдэг. Илүү хүний гүн ингээд зүрхэнд ингээд орж байгаа тий. Тэгэл одоо бид нар ингээд нэг сонссон хөгжим бол ингээд амар юм агуу уцтай санагдаад байхгүй юу? Одоо бид нарыг хүүхэд наснд сонсч байсан хөгжмөө сонсонгол шууд тэр үе дээр авчдаг ч юм уу тий. Энэ их шиг аваа гэдэг бол үнэхээр хүчтэй гэж санагддаг. Тэгэд энийг одоо бид нар бол хөгжимчд бол энийг ингээд илэрхийлж байгаа хөгжмийн зэмсгээрээ дамжуулж хүнд хүрэх жаа штэ тий. Тэгээд дамжуулж ингэж хүрэхдээ одоо бид нар дотроо одоо бараг л ингээд өөртөө бясалгаж гэж одоо ихийн тухай бол их юм аа гэж хөгжмөөр дамжуулж хүнд хүрэх гэж тий. Эсвэл одоо морь бол морь гэх юм уу юу илэрхийлж байгаа гэдгээ үнэхээр яг ингээд шингээж тоглож тэр хүнд хүрдэг. Зүгээр л ингээд нэг хідэн нот ингээд хэлэхэд тоглоно гэж бид нэр ярьдаг. Тэгээд тоглосон хөгжим бол яг хүний яг тэр сэтгэлийн утсанд очиж гэнэ үү гэдэг бол айгу бас өөр. Тэгэхээр энэ дээр бас ингээд мэрэгжлийн урлаг, мэрэгжлийн хөгжмийн урлаг гэдэг бол гол юм байдаг байх гэж бодож байна. Тэгээ тийм ч учраас би нөгөө нэг ингээд анхныхан гаргасан пензэг солонго гэд нэрлсэн намайг солонго гэдэг. Тэгээд энэ бол миний аавын надад зориулж зурсан зураг. Тэгээд хөгжмийн 7 гişи, солонгын 7 өнгийг дэлгэгдэж ингэж нэрлсэн. Тэгээд ятг хөгжим уянгалаг ингэж амар эмгтээлэг хөгжим. Гэхдээ бас энэ хөгжмөөр янз бүрийн хөгжим тий хэл жанрын хөгжмүүдийг тоглож болно. Тэгэхээр энэ пензэнд маань ингээд миний урлаг биш миний уран бүтээл тавтай морилаа гэж бодож байна. Энэ бас манай аавын гिचсэн надад зориулсан шүлэг бас байгаа.
Энэ бас дэлхийн алдартай фото зурагчин Джеки Бой гэдэг Тайландын алдартай зурагчны авсан зураг. Тэгээ минь Тянз маань ингээд 2 А, Б талтай. А тал нь болохоор яг мэрэгжлийн бүтээлүүд орсон. Үндэсний урлагийн их театрт ажилладаг. Монгол Төрийн үндэсний хөгжмийн их найрлын оркестрант. Тэгээд их найралтайгаа хамтарсан бүтээлүүд орсон бол 2 дугаар хэсэгт нь илүү орчин үеийн хөгжмүүд орсон. Бид нар мэдээж хэрэг энэ үндэсний урлагийг ингээд өвлөн тээж яваа. Гэхдээ бид нар бас орчин үеийн залуучуудтай те энийгээс сурталчлах ямар замаар бид нартэй илүү ойрхон хүрэх үү гэдэг айл талаар нь ажиллаад явчихна. Тэгээд яг өөрийнхөө энэ цаалаа уран бүтээлүүд дээр сүүлийн 5 жил бол ер нь нэлийн төлөв ажиллаад тэгээд одоо тэрний маань нэг дээд нэмнэ. Тийм. Тэгээд одоо даасан тоглолтоо. Тийм. Тянзанд орсон бүтээлүүд маань тэгээд бас би cover dreaming гэдэг cover альбом гаргасан. За сүхээ тэгээ яг цуглуулагч хүний хувьд ярина. Би бас өөрөө ингээ бодоод тахтай цуглуулагч хүн юм шиг байгаа. Охинтойгоо нийлж одоо нөгөө Корамыг бол одоо мэрэгжлийн төвшөнд баг хүртэл цуглуулсан. Тэгээ одоо сая нэг 2-3 сарын өмнөөс эхлээд Лабобо руу ороод одоо Лабобогийн коллекцийн их үүсвэр ингээ тавигдсан байж байна. Ер нь яг энэ ингээд машинич гэдэг юм уу, ер нь цуглуулгын хоббитэй болох нь хүний хүмүүжил жишээлбэл одоо ингээд цагаа зүг боловсон өнгөрүүлэх цаашлаад санхүү зэрэгт яаж үр нөлөөтэй болдیں۔ Одоо бид нарыг үзэж байгаа залуучууд ямар нэгэн хоббигоо цуглуулгагүй ч гэдэг юм ингээд хий хасаа явж байгаа бол ямар нэгэн сэтэл авах болов. Ер нь бол миний ойлгож байгаа цуглуулга бол хүн болгонд л байдаг юм шиг байна. Минийх бол бүр их багаас манай үеэл ах өөрөө бас нэг юм жижиг одооныхоор бол одоо хост вилүүлүү нэг юм жижиг машинуудыг цуглуулдаг байсан. Тэрэнд нь би бодоод ийм та болох юмсан гэж мөрөддөг байсан. Дараа нь нэг хэсэг тэрийг орхицсан байж аваад марк цуглуулах гэж үзсэн. Дараа нь өөр ингээд нэг жижиг шажиг юм цуглуулад ингээд нэг болж байгаа 2 болоо 3 болоо явж идэг. Тэгж байгаа л нөгөөтэйг марччихдаг байсан. Тэгтэл яг 11 онд гинт ингээд ярьжсэн тэрний тухайд явжсэн чинь нэг зээл 130 цаа тэгээд зар тавьсан байгаа. Тэгэхэд нэг төгшөө нэг юм чад хийгээл яваад ороод ирсэн. Тэгэл уцаар нь яриад очиж үзээлэрсэн чинь үнэхээр яг нэг хуучны дээр нэг байдаг байсан тийм загвар хүн байна гэдэг. Тэгэл за авъя гэл их хямдхан ч дуурсан дээр нэг нь авцсан. Тэгэл нэг юмтай болцсон юм чинь гэж бодохоор ингээд цаана дахиад нэг юм ингээл өөр 53 ч юм уу те махны машин мааз юм уу гэл одоо нэг баруун зүүн мөн дээр хичнээн нэг нь авал яасан гэл нөгөөх нь яах юм байж гэл юу нэг цуглуулгыг хийгээд эхлэхээр юу нэг санхүүгийн асуудал төр бол 2 чөтгөрийн дунд бол айгу авчулдаг шүү дээ. Нэг нь одоо тийм гарч штэ хөө. Тий гоё штэ авал яасан гэл. Нөгөөх нь вэж данаас гоё илүү гарч ирнэ штэ. Тэгэхээр нь авчих гэл. Тийм хоёр бодлын дунд явж байгаа. За тэгээд нэгэн дийлэхээр очиж авчих. Зарим загварууд нь бол яг энэчнээс олоо авчин, заримуд нь бол яг интернет ухаж байгаад гадаадын сайтуудаас захиалаад авчин. Гадаадын сайтуудаар их байх уу юу? Бас их байна. Хэцтэй Alibaba ч юм уу. Дандаа л нөгөө SSR зөвлөлт толгойтуулсан үеийн машинууд байх шиг байх юм. Яг манад их түгээмэл байдаг хүмүүс цуглуулдаг нь юу нэг юм болчиход байгаа. Энэ тэгээд одоо машины цуглуулга гэхэд одоо дэлхийд хамгийн өндөр өртөгтэйгээр цуглуулдаг зүйл юу юм бэ гэсэн чинь марк гэдэг юм билээ бас. Бараг нөгөө тухайн улс орныхоо хамгийн том одоо манайхаар ярих юм бол Монгол банкнд хүртэл хадгалагддаг маркнууд байдаг гэдэг шиг тун удахгүй одоо таны цуглуулгын машинууд ч гэсэн яг тэнд бас ингээ хадгалагдах байхаа гэж бас бодож байгаа. Зарим мэдээлэлд бол олноор үйлдвэрлэгдэх тусмаа хямдхан болдог. Гар хийцээ ганцхан юм уу маш төвийн зөвөр гарч байгаа бол limited edition болоо гараа авчдаг. Тэгэхээр тэр нь илүү үнэтэй болчихдээ. Одоо Монгол соёлын үед хөгжиж байгаа нь болохоор одоо юу гарч ирж байна. Түрүү хэлжсэн нөгөө унжсэн машиныхаа яг аавынхаа юм уу ахыхаа өөрийнхөө машинууд яг тийм загвартай болгож хийлэгдэг. Бэлдэн үйлдвэрийн цагаар аваад тэгээд тонголох юм уу эсвэл бүр нойлоос нь бүр яг ийм онцлогуудыг хийлээд зургийг үзүүлээд яг тэр цагаараа нь хийлэгдэг. Тэм талын юу бас их хөгжиж байна. Одоо миний үед нэг 2-3 газар байх шиг байна. Тэгээд тэгж хийлэхээр яг зарим хүмүүс бол яг машиныг зоригтгүй хүмүүс болохоор яг өвчтэй хүүхдийн тоглоом цуглууллаа гэдэг.
өвчтэй юм хүүхдийн тоглоом. Надад ч зүгээр нэг хүүхдийн тоглоом байж шүү дээ. Тэгтэл энэ маань өөрөө хүүхдийн тоглоомноос 2 ондоо байдаг. Нэг нь хүүхдийн тоглоом болохоор нөгөө 3-аас дээш юм уу 1-ээс дээш насны хүүхдэд зориулсан гэхээр тэр хүүхдийн гарын аяд даахаар аюулгүй байдлыг хангасан. Тийм деталуудаар хийдэг болохоор наривчл загвар бол төстэй л болно гэхээс яг адилхан болж байна. Харин тий. Энэ маань яг модель болоод ирэхээр болохоор бүх деталууд нь наривчлагдаад хийгдэд ирэхээр хэврэг болоод эхэлдэг. Ихэнх тохиолдолд бол яг үйлдвэрлэгчид нь гаргахдаа 14-өөс дээш насны хүмүүс зориулсан гэдэг. Тэний яаж байгаа юм бэ гэхээр тэрнээс доош насны хүүхдүүд тоглох юм бол санамсаргүй байдлаар ингүүд нь эвдгээс илүү өөрсдөө залхичих юм уу, гандаа хадах юм уу. Тийм аюултай байдаг бол насны ангил зарж байна. Бас учиртай байдаг байна шүү дээ. Нэрэл ингээд сайн мэдгүй хүмүүс харуул яг л хүүхд болгоны л нөгөө тоглоом дотор байдаг юм шиг л харагдаад байгаа шүү дээ. Би ч өөрөө бас 2000 оны ихээр бас хүүтэй болчоод сарыгаа залин яхаар үйл нийтэд тоглоом мэдлүүд очиж шинээр хийсэн машины загваруудыг авдаг. Тэгсээр гол нөгөөх нь бас хөөрхөн баг 20 эд машинтай болцсон байсан. Тэгээд яг нөгөө том хүмүүс маань тийм сүлд машин доохгүй болсон. Доороос нь дүүн гараад ирсэн. Дүүн бол тийм учир мэдэхгүй нэлхант чинь ингээл мөргөлдүүлээд тоглоод эхэлсэн. Үнтэй цайтай цуглуулга юм. Тийм үнтэй цайтай цуглуулга нь тэгээд дуусчихсан. Юу ч ятаг юм шиг хаар. Тэгээ одоо яхаа тэгээд сүлд нь тэгээд өнгөрсөн. Одоо тэгээд энэ модельүүд бол том хүүхдээр цуглуулдаг. Одоо энэ цаашдын ингээд зориг мөрөөдөл нэгмөрөө үзэсгэлэн гаргах юм уу? Одоо яадаг чинь нэг тийм зориг байна уу? За ихэнх цуглуулагч нь миний анзаарсны бол яг үзэсгэлэн гаргахтаа биш. Өөрөө өөрснөө хайфаач. Би бол нэг өөрийнхөө юг бол тусгаалаад үүдэнтэй нэг стик гаргаад тавьсан. Хоорог хийгээд тавьсан. Орой ядраад ажилласаа яриад ороод ирэхэд тэр маань үүдэнд ингээд угтад байж байгаа. Өглөө гарахаас өмнө нөгөөдгийг хард нэг жоох ингээд нэг хэдэн харж байгаа бас тийг гар. Тий харин энээсээ ингээ гой таашаалаад тий. Айгуу ингээ таашаал ингээ тайвшруулдаг юм бэл. Манай найзууд донд загсны хэрэгсэл өөрөө загсны хоббитэй нэг бас алгартан байдаг. Одоо Luminoгийн NC бол загсны хэд хэрэгсэл, загс тэр fly fishing гэдэг юу ч үгүй тэргээр ингээд бүхэл бүтэнгийн том өрөө ингээд өгчүүлээд машин харан дүүрэх, гараж харан дүүрэн ингээд тэрийг ингээ оролдоо тэрийг өөрөө ингээ өтмөд хийгээд янз бүрийн мэгэ байж байгаа. Дууд амьдрал болоод ингэ явж байгаа. Бас нэг эхнэр нь байн ууралдаг. Хоббиноос нь болоод хоёр өрөө ингэ битүү дүүрэн пүүз өмсөхгүй зүгээр л тэр ингээд дээрээс нь нэмж аваад ингээд өнгөөрөө яваараа тэр нь уурлаад байдаг. Пүүз чинь нөгөө оригинал захиал байна тэр болохоор ерөөсөө сая маяг гээл саяас дээш ч гэдэг. Үнэтэй шүү. 10 20 саяар зөвхөн спешиал эдишнийг аваад өмсөхгүй зүгээр тийм тавьчихдаг ингээд. Тэндээсээ ингээд орой гээл сайхан байж байгаа хэлээд бол. Тэгэхээр нэр хүн бас сэн хоббитэй юм шүү. Би одоо манай найруулагч бол сайн мэддэг байх. Надад нэг тэгжсэн. Төрсөн өдрөөр маань миний аймгийн дуртай юм юу вэ гэсэн чинь чамд би амар гоо өрмөц савн авчирлаа гэд. Би нөгөө савн зуглалт. Гэхдээ савндаа одоо юм гар марын савн биш, барааны савн одоо бидний эдийн савн. Тэгээ нөгөө тэрийг үнэрлж бас одоо тэрийг ингэж харж, тэрийг мэдэрч ингээд миний уур хүртэл ингээд арилждаг. Тэгээд одоо миний мэдхийн одоо миний нэг 2 настаас байсан л савн гэдэг юм байлээ. Тэр савн маань одоо нэг иймхэн болцсон. Тэгээ айгуусаа ууршаад айгу жижигхэн болчт юм байлээ. Тэгээ савн чинь. Тэгээ би одоо тэрийг ингээд яаж ууршуулахгүй байх вэ гэдгээ одоогоор бол бас. Би чам ястаа тийм хоббитэй гэж мэдээгүй байна. Айгу тэгээ манай гэрт бас тийм айгу сонь савнгууд байгаа. Бас чихрийн цааснууд айгу цуглуулдаг. Хүн болгон тань байдаг юм. Харин нэг юм сонь юм байдаг. Би ялангуяа эмэгтэйчүүдэд гэхээ ч одоо гоо сохны бүтээгтүүнүүд их олон янзаар нь байдаг. Тэгээд үнэртэй бооснууд байна. Нүүрний дор юу гэл. Тэр чинь бас нэг төрлийн үүсдэг цуглуулга байгаа байхгүй юу? Одоо өндрөгч бол өстой өсгийтийг бол цуглуулдаг баха тий. Одоо загвар өмсгчтэй бол хүмүүс тэгж л боддог баг. Бидний чи гол багч угс өсгийтэй багтал шүү дээ. Тэгэл брендээр нь ингээд бас тэрийг хараад өө ямар гоё ингээд. Тэгвэл одоо булан ихчийн хувьд бол одоо өөрийнх нь нөгөө маш ихтэйхэн байдаг. Өнөртөө чанараараа. Чанараараа шүү дээ. Одоо тань дээр ингээд ирж байгаа хүмүүс ингээд бас л таны одоо өргөөнд орхонгуут бас л нэг юм үзмөр ч юм уу нэг юм юунд орж байгаа юм шиг болдог хаа. Энэ бол нэг мүзий шиг байна зарим тэгдэг. Тэг янз бүрийн юм байгаа шүү дээ. Өөхтөг хагуулсан ангуудын байх ёстой юмнуудаа тавьж шүү дээ. Энэ тэгэхээр ер нь янз бүрийн юмнуудаа одоо тавьчихж байгаа байхгүй. Тэгээ шүтэний гэрд өөр байх ёстойнууд байна. Үзлэгийн өрөө бас өөр гэх жишээ нэ.
тэрнээс гадна бас дээл бас их бийтэй шүү. Би л улаанчийн өгөх бичлэг их үздэг юм. Маш олон төрлийн дээлнүүд байдаг тийм. Үстэй. Ер нь бол би үндснийхээ дээлийг айгүйх юмстэй шүү дээ. Янз бүрийн өнгөөр нь өв уламжлаа хадгалж ер нь бол Монгол үндэсний өв уламж ер нь алдагдчихад байгаа шүү дээ. Харин гал уламж тэгэл ерөөсөө хуучны юмуд бол ер нь одоо мартагдчихжээ шүү дээ. Ер нь бол яг цагаан сар наадмаар л дийлэн өмсөж шүү дээ. Яг тийм. Тэгэд нэгэнт одоо булнагчдэр микрофонных бас дахиад нэг зүйлийг асуухад яг хөө хүмүүс ингээд нөгөө лиг хийхгүй л байгаа болохоос сүүлийн үед миний зүгээр бас эмэгтэй хүн болгон эрэгтэй ер нь айл гэрийн эзэн эхнэр хоёр хамгийн их санаа зовдог зүйл бол одоо гэр бүл салт Монголд маш их байгаад байна л да. Тэ хүүхэд өнжилтүүд их байгаад байна. За магадгүй сайн муу гэл ингээд гадны нөлөөтэй ч юмнууд байна. Тэр болгон дээр та ер нь хэрхэн яадаг вэ? Одоо таны бичлэгүүдээр харахад бол зарим нь бол бүр ингээд шашингаар ялангуяа хүнээр ингээд янз бүрийн юм хийлгүүлсэн тэрнээс болоод салт сайрнцсан эсвэл бүр амьд сүг болсон хүмүүс хүртэл байдаг гэдэг юм билээ. Тийм шүү дээ. Одоо гэр бүл салт бол ер нь бол амар замбраага алдчихсан шүү дээ. Тийм. Тэнгүүд би зөвхөн сурцсан дөө. Гэр бүл салтын хамгийн гол одоо учирчлал нь хөндлөнгийн нэг 3 төрчтэй гэдэг бас олдчихж байна. Яа тэгээ сайхан яриагаагаас ярангаа бүгд юм амтлаад эцсхээ. Одоо тэгээ би биенээсээ бас ингээд сонирхож байгаа юм байвал асууж болно шүү. Би одоо булнаагаас нэг юм асуух гал тэгэл хэлдэл байгаа л. Яг нөгөө гэр бүлийн тэр салт одоо юунаас болоод идэм бэ? Тэгэхээр тэр нөгөө шашин юугаар ингээ явуулаад одоо хараал ирүүл чатах хэлгцэн хүмүүсээс бэд юм уу асууж ин. Тэгэхээр хэлтэл миний асууж байгаа юм асууж байгаа юм тий. За. Манай нямбаа юуг нь асахгүй хийдэг дээ. Өнөөдөр ундрах чигээр яа асууад байна. Сандраадах юм уу? Анхнаасаа тэр амн зүгээр сонирн болоод нүд амн ингээд сандраадах. Хөөс мөстэй хийгээд. Тэгээ би гэхдээ шилтэйг л хийж чаддээ асахгүй. Энэ юу жоохон хэцэн дараа за. Энэ бол зөвхөн эхлэл. Стартер тий. Тэгээд араас үндсэн хоол нь бол ирнэ. Азена Foods нөгөө гүн хөлдөөгчөнд хөлдөөсөн Бээжин маягаар бэлтгэсэн нугасаар бид бүхнийг дайлж байгаа. Тэгээд ийм сайхан амттай хоолн дээр янз бүрийн юм асуух гэж байгаа зөв буруу юу болнаа. Би одоо нэг юм асуучих уу. Энэ ингээд монголчуудын хамгийн их сэтгэлээ застдаг зүйл нь бол нөгөө сэтгэл зүйч дээр очих биш. Одоо ламнар дээрээ очих үед юм уу, ээж аав дээрээ очих үед юм уу тий. За бөө тун дээрээ очих үед юм уу. Тэгээд зам мөрөө асуудаг штеп. Гэхдээ сонин одоо асуудууд орж ирдэг байх л та. Тэндээс ингээд сэтгэл тод үлдсэн инээдтэй байдаг юм уу, аимшигтай байдаг юм уу, зэвүүцэн байдаг юм уу, тийм зүйлээс ярьж болтдог юм болов уу? Инээдтэй штэ бас юутай ч юм зөндөө байдаг хаа тий. Инээдтэй өнөдөө штэ нэг хүүхэнд хэрээний үд авчираарыг хилээ явуулсан. Хэрээний үд тэгсэн чинь нөгөө хүүхэн маань гадуур хайгаа олдохгүй байна гэд. Тэгсэн чинь нэг ах дээр очисон чинь тэр хэрэг чи одоо айлын чардаг мардагын дээгүүр эргэлдчихэдэг гэд хэлчихэж тэгсэн чинь шүн айлын байшин дээгүүр дээвэр гүүж байгаа цагдаад хэглээд тэгээд өгөөч угаасаа яаж ч чадсан нэг нь өстэй тэгсэн нөгөө айл намт нь гайхштай шүн умдчих хахт нь одоо ингээд чардагын дээгүүр нэг эмхтэй өгөөгөөд цагдаал дуудсан ш тэгээд нөгөө хүн юу болоо яав юу гэсэн чинь юу хийж явал ажлын байшин дээгүүр би хэрээний үе тайж явна. Энэ яалтчгүй галзуу юм байна. Батарсан. Тэгээд ер нь мэгөө юм сони инээд би хүмүүс байна шүү дээ ер нь. Харахгүй шин айлын чардак гэдэг. Ер нь тэгээд эвгүй шүү дээ. Одоо та нарыг ч гэсэн одоо гэртээ ижих чинь байшин дээр хөнгүүгээд тэгээд эвгүй шүү дээ. Тэгээд юу хулгаач вэ гэсэн чи хэрээний өдөл хайж ийн гэдэг. Тий. Тийм тэгээ наад захын тиймэрхүү юмнууд байна. Ер нь бол тэгээд олон дунд цаар янз бүрийн хүмүүс байна шүү дээ. Айгу мундаг шүтлэгтэй хүмүүс, зарим шүтлэггүй хүмүүс, зарим нэг очиод үзээ юу гэж хэлэх нь гэсэн янзтай хүмүүс бас орж ирнэ. Бараг нөгөө сорилт авах гэж байгаа юм шиг тий. Тэгээд нэг тиймэрхүү хүмүүс маш их байна шүү дээ. Энэ нөгөө бөөмөргөл гэхлээр нөгөө ерөг бусын буюу одоо нэг юм ид шидийн юм шиг тийм хүмүүс юмуд яриад идэг шүү дээ. Одоо жишээлбэл галын бурхан дахингууд ингээл яг жинкнээсээ бурхан нэрээ суудаг гээл ингээл тийм зүйлүүд нэрнгэсээ байдаг болоо. Ер нь бол ингээл манай өвөг эцэг өвөг дээдс тийм ээ гал голомтоо дахин шүтэж ирсэн. Ер нь бол үр хүүхдтэй гал голомтлоо өвлөгддөг шүү дээ. Эцэг ихийн гал голомтны буян ишгийг үр хүүхдэнд тулгандаа хэдэн үе дотроо залхамжилж өв дааж авах хэрэгтэй байдаг.
92 нийлгээ тухайн гал голомт 92-ийн үндэс өрөөж бат өх гэрүүл оршин тогтно. 92 гал голомтоо үр хүүхдээ өвлүүлдэг байх хэвээр. Гэтэл ерөөсөө гал голомт ерөөсөө тасарч үр хүүхдээ гал голомтыг өвлүүлдэг. Өөрсдийн гал голомт их зүйл харагдахгүй. Эцэг эхийн гал голомт нь тасарсан хэдэн үе дотор юм голомтны асуудалтай айлууд. Ер нь бол амьдралын зам мөр цэгцэрхэд ер нь хэцүү байдаг. Тэгэхээр гал дотор галын эзэн сахиус гэдэг зүйл амьтаа сахиус заларч идэг байхгүй. Тэр гал голомтоо сайхан жил болгон дахин шүтэж галынхаа буян ишгийг тогтоож тэр жилдээ гал голомт чинь тухайн өрхөө сайхан дааж яадаг гэсэн байхгүй. Гэтэл одоо энэ залуучууд нь ихэнх нь байранд амьдарч шít гал үздэг. Гэр хороолд амьдарч байгаа нь ч гал голомттойгоо буруу зүрх харьцдаг. Гэтэл тэр гал голомтыг яагаад жилдээ нэг удаа дахин шүтэж явдаг байгаа. Тэр эр хүний хямар сүлд явж гин тийм ээ бүх зүйл утга учир уялдаа холбоотой. Гал голомтоо дахин шүтэж чаддгүй 92 алс хэдийн амьдралын зам ер нь бол тийм 92-ыг хүчээр нэг гэрт нийлүүлсэн юм шиг амьд харилцаахгүй хөрөн тишээ чиглэж эхэлдэг. Тэгээ эцсийн дүнд сал зарнадаг. Эхнэр нөхөр хоёр бол нэг цэг хэрс дөрөөгөө өөр ингэсэн гал голомтон дээр хүн болсон ус. Хоёр талаас хоёулаа гал голомтыг салгаж 92-ын голомт нийлэх учиртай байхгүй. Тэгжээж тэр гал голомтоо сайхан өвлүүлж авч явдаг шүү дээ. Бид нар бол одоо эрэгтэй таалал ер нь галаа салгуулчвал болцоон л гэж боддог бол үгүй тийм биш үү? Яагаад гэвэл одоо айгүй хатуу гал голомттой байлээд шүү дээ. Хөргөн бэрүүд нь тогтдоггүй. Одоо жишээлбэл нөхөр тогтдоо чи эмэгтэй хүмүүс байна шүү дээ. Ингээл сална, тодорхой хэмжээнд ээж агаад буцаал амьдрал нь докторгүй байрал руу шилжиж эсвэл ингээл нөхрүүд нь байнга өнгөрчөөд идэг. Айлын сайхан хөргөч одоо залуучуудыг хоймроо бурхан болгоо залцсан 17-8 хөргөчүүлээ бурхан болгоцсон. 25-6 бэрүүдээ хоймроо хөрөг болгоо залцсан тийм айгүй хатуу гал голомттой айл байдаг. Голомтын дотор хүний нүдэнд харагдахгүй 3 үйл үүрэг голомт өрөө дааж явдаг байхгүй юу? Тэгэхээр тэр гал салгаж байгаа ёс гэдэг маань эцэг эхийн гал голомтны 3 үеийг үр хүүхэд нь галын үйлээр салгаж чинь хүн энэ амьдралд ирэхдээ санаатаа санаанд өөр үйл үүр гэдэг зүйлийг хүн болгон хураацсан байдаг. Тэр үйл үүр голомтоор дамжиж үр хүүхдээ ясан талаар дамжиж маш их нөлөө үзүүлдэг байхгүй юу? Тэгэхээр энэ амьдрал дээр хүн болгон ирээд буцахдаа өөрийнхөө амьдралын зургаар амьдрах гэж ирсэн болохоос биш хин нэгний хийсэн үйл үүрийг үүрэх гэж энэ амьдрал дээр ирээгүй байхгүй. Гэтэл тэр гал салаагүй хүмүүс бол эцгийн ясан талыг барьж идэг. Одоо жишээлбэл та эцгийнхээ ясыг барьж сууж байгаа байхгүй. Бүгд бид нэр эцгийнхээ ясыг барьж, ээжийнхээ цусан талыг барьж. Гэтэл эцгийн гал голомтыг өвлж аваагүй эцгийн гал голомтны асуудалтай 3 үеийн асуудлыг бид нар үүрлцэн явж байгаа байхгүй. Энэ бол үйл үүр хүний нүдэнд харагдахгүй ч хүний амьдралд маш их нөлөө үзүүлдэг. Энэ тэгээд нөгөө хүмүүс гэхдээ бас нэг талаараа айгу муугаалцсан. Яг нөгөө өвдөж хавцсан хүн бол яалтчгүй очоод тэгээ шүтээд ингэдэг. Зарим нь бол зөв зүгээр байгаа айл гэрийн амьдралыг хүртэл ингээл бөснүүлж байгаа хүмүүс хүртэл байдаг. Эсвэл хараалж чадах хэлүүлж байгаа. Тим зүйлүүд тань дээр юу нэрх үү? Зөндөө шүү дээ. Гэр бүлийн одоо ирж байгаа хүмүүсийн 80% нь дандаа гэр бүлийн асуудалтай шүү дээ. Тэгээ одоо хүмүүс ерөөс айгүй тийм залуу охтууд айгүй тийм бэлэн сэтгэлгээтэй болсон. Одоо ингээл амьдрал нь сайхан тогтсож байгаа 40 гараал 50 гараал ингээ явж байгаа хүмүүс амьдрал тогтцсон бизнесийн салбарт амжилттай яваа ир хүмүүсийн ер нь дандаа нэг жоох охтууд ерөөс эргүүлдэг. Энэ бол ерөөс айгүй тийм асуудал болсон. Тэгээл эсвэл ах нарын зургийг барьцсан энэ хүнийг аваад суувал яг хөө эхнэр хүүхдийн зайлуулад үг. Нээр. Тэгээ айгүй тийм дураараа шүү дээ ер нь л. Тэгээ ер нь бол энэ сэдв бол ерөөсөө газар авцсан гэр бүл салдал замраагаа алдсан. Тэгэхээр гэр бүлийн үндсэн хохирогч бол үр хүүхэд нь болж ирдэ шүү дээ хүүхэд. Гэтэл Монголд бол одоо ингээд гэр бүлийн хууль ерөөсөө айгүй тийм хатуу чанга зүйл байдаггүй. Зөвхөн 92 саллаа гэхэд шүүхээр ороод тэтгэмжл тогтоод шүү дээ. Тэр тэтгэмжээр яах юм бэ? 300-400 мянган төгрөг чөрөхгүй тэр одоо Монголын зах зээлд одоо тийм ээ бид нар одоо ямар нийгэмд яаж амьдраад байна бүх юм үнийн хөөрөгдөлд орсон. Тэгэхээр тэр 2-300 мянга өгч чадахгүй хойд эцгүүд одоо өөрсдийн эцгүүд нь байхгүй шүү дээ. Тэ? 92 салдаг. Тэгэл нөгөө эцсийн дүнд хойд эцгийн нүур харна, хойд эхийн нүур харна. Тэд нөөр хүүхэд маань хохирч олоо гэдэг эцэг их ерөөсөө ухаардаггүй. Зөвхөн өөрсдийнхээ амьдралыг боддог. Шивтээ үер таарахгүй байна. Одоо ерөөсөө болис салъя. Үүрэг хариуцлага оноохгүй. Гэтэл тэр үр хүүхэд ямар орчинд хүн болж өсөж тойрнох уу? Ямар сургууль боловсролд нь яаж анхаарах уу? Гэтэл тэр шүүхээс товлсон тэр 2-300 мянгаар тэр хүүхдийн ирээдүйн зам бүрийг харна гэдэг өгөхөг байхгүй юу? Эцэг эхийн хайр халамжаас хол өссөн үр хүүхэд цаанаа л нэг тийм аз жаргалгүй сэтгэл гундуу дүүрмш амьдардаг. Тэгэхээр би Монголд байгаа энэ гэр бүлийн салтыг ер нь жоохон хуульчилж тийм ээ үр хүүхэд руугаа чиглэсэн одоо энэ зөвхөн амьдрах орчны эцэг их салж байгаа бол бүрдүүлж өгч ёстой. Тийм том үүрэг хариуцлагыг одоо эцэг ихэд хоёр талд ер нь ингэж ногдуулах байх ёстой гэж би хардаг байхгүй. Гэтэл ирж байгаа хүмүүс наад захын жишээ татаа ингэ ярихад
хойд их нь ингээд 10 настай хүүхдээ амбаар тэгээ шатаага ийцсэн юм шүү дээ. Ээжтэй нь хардаад. Тэгээд аав нь ажилдаа явангууд ингээд хоолунд өгдөггүй, гэрээсээ хөөгөө гаргадаг. За тэгэнгүүт нөгөө хүүхд чинь ингээд чихэн өмөрцөн, хамар нөмрөө унтсан мэдээд ингээд гал шатцсан хүүхд хэцүү шүү дээ. За тэг эмнэлэг дээр очлоо. Нөгөө хойд ээж нь архины одоо нөгөө нэг бас ингээд зодод занждаг арх уудаг. Өөрийнх нь төрсөн их бүр архины хамааралтай. Бүрс үр хүүхдэд тоодгүй. Тэгээ аав нь ингээд үр хүүхдэд амьдрал дээр авч явдаг, ажил хийдэг. Тэгэхээр 92 хоёулаа ер нь хариуцлага гэдэг нь мэддэггүй. Тэгэл хүүхнүүд бол ерөөсөө ингээд эсвэл орой удаа шоуд нь хань ижлэгээ хүндэлдэггүй. Тэгээ нэг тийм сонин 92-ыг хүчээр нийлүүлсэн шиг амьдрал өчнөө байна. Хүн харахад л гэр бүл ямар ч аз жаргал байхгүй. Нэг тийм сонин амьдралтай хүмүүс маш их байгаа шүү дээ. Үр хүүхдээ бодоод тэсэл твчээл шүдээ зугаад амьдарч байгаа маш олон эмэгтэйчүүд байна шүү дээ. Хүн ер нь бол эмэгтэй хүнийг эд зүйлээр дутааж болгож хайр халамжаар ир хүн бол дутаах ёсгүй. Ямар ч цаг үед хань ижлийн төшиг тулгуур хэцүү тийм ээ өвдсөн, хавдсан амьдралын урт замд өчнөө юм тохиолдно тийм. Ир хүн өөрөө л амьдралд ухаан дутах юм бол бүх зүйл урагдана. Тэгэхээр эмэгтэй хүн чинь өөрийгөө айгүй том зүйл золиослолтой шүү дээ. Нэг гоо сайхныхаа барааг нэг тосоо ахуулахтаа хүртэл ингээд нөхрөө гуйж ахуулдаг тийм хүүхдүүд шүү дээ. Харин тийм тий. Тийм тэгэхээр ерөөсөө ингээд миний харж байгаа ер нь бол хамгийн том сэдв бол гэр бүл болон үр хүүхд рүү айгүй чиглэж ерөөсөө сошиалж ерөөсөө рилээр айгүй хандаж ярьдаг. Энэ тэгтээ би нэг зүйлийг одоо яг ингэж асууж өстой нөгөө Нямбагийн хэл дээр асууж болох уу болохгүй юу гэдэг шиг. Одоо сүүлийн айл болгонд нэг юм бөөтэй болчиход байна л да. Ер нь л харахаар танад байгаа юу? Бөө байгаад идэг. Тэгээд айгуу сонио энэ цөөхөн хүн амтай хүн ч одоо бүгд бөө болчиход одоо юу болох вэ? Тэгсэн мөртлөө яг хуурамч одоо тийм ээ бөөгч гэдэг юм. Үнэхээр энэ хүн онгод тэнгэртэй гэдгийг одоо хэрхэн яаж ялах вэ? Гадуур бол би л боддог айгүй хуурамч бүндэр байгаад идэв шиг. Ер нь бол онгод тэнгэрч одоо ураг удам дотроо залрах хэвээр онгодууд бол хідэн үеийн ясан тал юм уу цусан талын хидэх үеэс онгодууд залрах гэдэг нь гэдэг чинь товлогдсон уулаач бол өөр шүү дээ. За гэтэл нөгөө одоо ингээл онгод тэнгэрийн залчлаа гэл нэг бөөг одоо бөөг ихч чинь доороо 100 шавтай байх жишээний. Тэгээ дээр үеийн одоо удмын одоо энэ айхтар өв уламжлал дотор тийм олон шавтай байгаагүй шүү дээ. Гэтэл тэр шавнар нь яаж явж байгаа чи архины хамааралтай болсон гэр бүлээсээ салтсан. За тэгэл нэг гал олоо үүсгэрээ хоорондоо ингээл тийм ээ наазах нь одоо хэцүү ингээл бүхс өөрөөрөө нийлэх асуудал. Тэндээ очоо битүү архитэлт болж гин. Ер нь бол ингээл хүний нүдэнд харагдахгүй маш олон зүйлүүд бөөгийн замбраагүй ард урд нь орсон юмнууд байгаа шүү дээ. За тэгээд чи одоо ингээл өвдгөл юм бол чи бөө болох хэрэгтэй юм байна. Энийг авахгүй л өгөх юм байна. Одоо энийг ингээл авах хэрэгтэй гэл. Тэгэнгүүт ах トゥ төрөл сад нэрэл ураг удмын маань онгод тэнгэр сахиус залрах гэдэг нь ерөөсөө л энийг авъя гэл ээж аав настай өгчүүд нь тэтгэврийн зээлээ авч जैन ах トゥ нэр машин дээргээ зарж जैन гэл бүх юмаа зориулж байгаа дотор удмынхаа онгод тэнгэр залрах чинь. Гэтэл тэр өндийлгэж байгаа багш гээд байгаа хүн зөв чиглүүлэл хайчдаг. Гэтэл тэр хүн над дээр онгод тэнгэр залрахгүй нь би яах вэ гэхээр чи хичээхгүй нь чамаас шалтгаалж ингээ хайчдаг. Гэтэл тэр дунд нь одоо хохирогч тухайн хүн болж ус үлдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ олон шавнартай хүмүүсийг би юусоо ойлгодоггүй. Онгод буучаал сархад агай хүртээд идэг. Харин тийм амар арх уугаал ингээл бүр ингээд би тэгээ юус тэрийг ойлгодог байхгүй. Жинхэнэ онгодууд арх сархтын үлийг хүртдэггүй зан үлээ бол хатан үлээ хийдэж шүү дээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт Сан Мигуэл. Зуны үдшийн дотн яриаг санагдуулан тансаг амт. Байгалийн сайхан дамран суухад сэтгэл сэргээх зөөлөн амт. Урт өдрийн дараа альжаалаа тайлан суухад төгс тохирох цэв хүйтэн сэнгэнсэн амт. Энэ бүх мэдрэмжийг дэлхийд дахинаа түгээсэн эгэлгүй нэгэн шар айраг. Сан Мигуэл. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт Сан Мигуэл. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт Сан Мигуэл. Одондоо явчаад ирээ. Нэг юм асууж явчих уу? Тийх үү? Зөв тийх үү? За. Би нэг 11-ийн хаагийн нэг 2 нас алдгаа шиг. Амар итгэвчтэй нэг итгэвчтэй. Айгүй нэг итгэвчтэй. Би ч өөрөө мөдлөгөөс ерөөстэй ээж бас давхар идэг.
За энэ бол яг нөгөө нэг бидний хийх заншнаа нөгөө бэж нугас гэж байдаг те. За одоо энэ гурилтай байгаа нь бэж нугас гэж байдаг. Тэрний ер нь бол тэрнтэй төвстэй аргаар боловсруулсан. Тэгтээ анхлан үнэрт нугасны мах гэж явдаг. За одоо манайхаа харж байгаа яг энэ нугасаар одоо яг өнөөдөр хоёр хоолыг хоёуланг нь ер нь энэ нугасаар нь хийсэн байгаа. За За дараагийн хоол нь болохоор чарсуу гэдэг одоо нөгөө нэг оринтал гэдэг одоо Тайван, Хонконг мужийн юм нэг соус байдаг. Чарсуу гэдэг. Тэрэнд чарсуу сүмсэн дарсан дуус. Тэгээ хатрамд нь болохоор шарсан чир төмс байгаа. Манайд бол даколи гэж бол мэдээчтэй яг соус нь хажууд нөгөө хойшин гэдэг одоо соус байгаа. Тэрэнд нь урилнээрээ сайхан хойшноо түрхээд за тэгээд өвсцийн олон сонгиноо тавьж байгаа. За дака тавиад тэгээ сайхан ороогоод идэх юутай байгаа шүү. За хааллаарай. Үнэхээр Дэлгэнэ баярлалаа. За хүрсэн ирсэндээ тэгээд энэ амттай сайхан 100 доллар байсан Asana Foods-ийн ерөнхий дооч. Дэлгэнэ дэх баярлалаа. Ажилтны амжилт хаж байгуулсан. За. Энийг би аваа явуучих. Өөрөө хийсэн юм аваад чинь даа харин. За байна. Дахиад нэг ширээд ирэхтэй юм шиг. За би өвдөрөө тавиад сууж явах уу? Аюу баялаг байна манай ширээ бүрийг харж байгаа. Яах вэ? Түрүү ярьжсэн шүү дээ нөгөө топ медалууд ингээд нэг шоу зэрэг ер нь баг орох нь ховордоо гэд тэр яагаад гэдэг. Яг ба загвар өмсөгч нар топ модель болохоор нөө чөлөөт уран бүтээлчилдэг гэж хэлсэн шүү дээ. За. Тэрүүгээр өөртөө хүссэн тоглолтондоо орох дээрээс нь дизайнерууд нь бас авах сонгох гэдэг юугаараа ялгаатай болчихлоо юм л да. Тэгээд ерөнхийдөө манай дизайнеруудын одоо тоглолт зохион байгуулахад бол нүсрэх
зардалд шаарддаг. Тэгэхээр 3-4 дизайнеруудыг ингэж нэгтгэж ингэж уугийн шоуд цаагаараа одоо зохион байгуулагддаг учраас илүү олон топ моделууд, мэргэжлийн моделууд нь орснороо онцлогоо бас тодорхойлох болов гэж бодсоор ирсэн. Одоо ингээд бүгдээрээ л яг орж байгаа. Одоо энэ удаагийн тоглолтын дээр бол нийт 13 топ модель орж. Оо за 18-нд 13 топ модельтэй. Тэгээ шилдэг, үлдсэн шилдэг. Ингээд нийт 30 модель. Мэргэжлийн 30 модель байна. Гоё. Тэгээд дээрээс нь нөгөө тэр чинь нөгөө шоу маань онцлог нь бас өшөө нэг онцлог байгаа. Дандаа аминдаар явдаг. Амьд хөгжмөнтэй явдаг. Тэгээд сүүлд би дижи нартай хамтарч ажиллаж байгаа. Тэгээд хамгийн төгсгөлийн after party гэж ярьдэн штэ. Тэрэн дээр дандаа Монголын одоо хурд хамтлаг, Аруунагч, Нараягч гэдэг Монголын одоо харангийн лавгсур ах мах гэдэг Монголын Наги, Jazz Наги ер нь жоохон классик талдаа хийдэг. Одоо энэ жил болохоор зуны шоу гэдгээр Lemon хамтлагтай хамтарч ажиллах гэж байгаа. Тэгээд циркийн 2 үзүүлбэр одоо гаал, малтер, экстрим йога гэдэг юм хэлээ л дээ. Тэр орж ирнэ. Тэгээд dance бүжгийн хамтлагууд орж ирнэ. Монголын супер 30 модель, Kashmir workshop, одоо luxury брэндүүд, clothing brand, clothing branding-ийн дизайнерууд бол Францаас материалаа сонгож оруулж ирдэг. Бас онцлог нь. Тэгээд ийм гоё эмхтэй одоо гоё дреснүүд одоо наадамд зориулсан дреснүүдийг уралж байгаа. Kashmir workshop-тай бол маш олон жил хамтарч ажиллаж байгаа. Тэгээд асар олон ажил явж байна цаагараа. 18-нд очиж хаа нэлээ. Засилийн Zetera event hall-ын задгаа талбайд болно. Задгаа талбай дээр 500 зочинтой 80 гаруй уран бүтээлчдтэй тэгээд Zetera-тайгаа хамтраад тэг Монголын одоо Маят одоо MSM компани үргэлж намайг дэмжсээр ирсэн. Урлагийг дэмжигч одоо бүх компаниудаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Одоо 10 хоног биеэ эмчлүүлж амарч завсралга авч шал малаа угааж байгаа 28-нд гараа явчихсан. Монголын топ хөтлөгч нар ирж хөтлж өгдөг. Бас тэрүүгээрээ давуу талтай. Тэгээд хамтарч ажиллаж байгаа бүх байгууллагуудаа бас эргүүлээд ингээд сайхан алдаршуулж танилцуулдаг байгаа. Бизнесийн уулзалт болдог дараа. Тиймэрхүү маягаар явна. За. Өрсөнд баярлалаа 25 дугаар суугийн хамт олондоо. Цагааны гудамж нэвтрүүлэгтэй. Бүгдээрэнд нь 18-нд очиж билет өгье гэж юу? Би билеттэй юм байна гэж. Юу, гэрэл чулууныхаа дуугаар нэвтрүүлгээ өндөрлүүл болж байна уу? За ямар гэрэл чулууны цоглог гоё дуу дуулаач. За би сүүлд Тонтын Дэгийн найзтайгаа хамтарч Зандан хөрөн гэж дууг дуулсан. Тэгээд энэ дууг сонирхолъё. За өнөөдөр хүрэлцэн ирсэн та бүхэндээ туйлын их баярлалаа. Баярлалаа болно. Баярлалаа Сүхбай, баярлалаа Солонгоо, баярлалаа Ундрахаа, баярлалаа гэрэл чулуунаа. Баярлалаа Ануу. Баярлалаа Нимба. За баярлалаа Сам нөгөөд, баярлалаа Азана Фудс, баярлалаа Колограф. Ёо тэр нөгөө цэнхэр Калписода. Гэрмиксийг ерөөсөө энэс ингээд салгаж төсөөлөх аргагүй юм байна. Манай хүүхэд ерөөсөө ингээд гэрмикс гингүүд калпис умаар. Тийм, манай хүүхдүүд бас калпис айгүйх уудаг. Манай ээж энэ драфт кола, энэ Япон колаг сонгож уудаг. Гоё шүү. Өөр кола уухгүй. Энийг л уудаг. Энэ нөгөө одоо арай зөөлхөн байд юм байна. Арай өөр юм шиг байна. Гоё юм шиг байна тий. Хоол заримдаа шингээхэд зүгээр гэлтэй. За ингээд цааш тэрний ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье. Зандан хүрэн. За зандан гэрэлж байна. Дараагийн дугаараар уулзлаа түр баяртай. Зандан
зарим Хэнийг нүрэн орхиод нисэн отор хайрын Жаргаж байгаанаар залуу гэрэл тусгад цайрын Ичи аваа бахта тэр нүдмэс туслуулан ярин Авихын харцаана Үнэхтэй харагдаад үлсэн гэртээ Авдрай охно айтэн бобот Жаргал хүссэн суугаад иртэд Авэжин сансын сэтгэл Цаг хугацаа